За мэдээж Бурхан та нарын амьдрал дээр Бурхан та бүхний төлөө хийж байгаа юу гэсэн ажил руу бид бүр хайцуу сумлоо орсон байгаа шүү. Тэгээд юмс үнэхээр өргөнж байгаа. Тэгээд өргөнж байгаа юмны хайцуудаар та өөрөө битгий тэгээд энэ тийм сахин сэтгэж байгаа юм шиг битгий бол та. Өөрийнхөө амьдрал дээр ч энэ зүйлүүдийг хараасаа гэж бодож байна гэсэн. Тэгээд өнөөдөр дахиад өнөөдөр би эцний өмнө зогсож байна. Тэгээд энэ өглөө гэсэн түүний таал нэг үсэг болон өршөөл түүний хамгаалт бидний амьдрал дээр бууж ирсэн тэр өдрүүдийн нэг нь байгаасаа гэж бодож байна. Энэ үед бидний амьдрал дээр болж байгаа бүх зүйлсийг Бурхны хяналт нь байгаа гэдэг бид хүлээн зөвшөөрдөг байгаасаа гэж бодож байна. Үүнхээр бид түүний өмнө зогсож түүгээр амьдрдаг хүмүүс юм шүү. Түүнээсээс энэ би өнөөдөр амьд байж би хоол өмднийхээ төлөө юм үр хөвгтийнхээ төлөө явж байгаа ч гэсэн нэг талдаа нөгөө талдаа бол та Бурхны төлөө амьдарч байгаа юм аа. Өөр танд ямар ч амьдрал байх. Зарим хүмүүс өнөөдөр амьдарч байгаагаар мэдхгүй амьдарч байгаа шүү. Яг үнэндээ бол мөнгө хэрэгтэй байна, албан тушаал хэрэгтэй байна уу? Эсвэл ямар нэгэн хангалт хэрэгтэй байна уу? Эсвэл одоо ирээдүйн төлөө санаа зовсоо учраас миний үр хөвгт яах вэ? Нэг дээр сургууль төгсөөд нэг тэгчүүл нэг ингэчүүл ирээдүйд тэгчих байх таа гэж шаналаа зовоод тэрийнхээ төлөө амьдралаа өгөөд явж байгаа гэсэн үг хүмүүс байгаа. Харин та бол түүний төлөө амьдрахаар дуу төрс. Түүний амийг тээж амьдарч байгаа нэг юм та баггүй да. Тэм ч зөв та энэ өглөө ингэ өргөөнд энэ газар ирсэн юм аа. Тэгээд тэр танд юм өгсөн ч юм өгсөн ч өгөөгүйч гэд юм өгөөл ирдэг өгөхгүй гэдэг юм. Ийм муухай хөлт баймар байгаа байхгүй да. Ийм муухай хөлт баймар байгаа. Аваа таарат тийм өгсөн би очно. Би бурхныг алдахгүй нэг долоо таваа гэдэг нь орлог орчлоо. Манай компани тийм болчлоо. Ийм нэгтэй очоод би бурхныг алдахгүй би гэрчлээд өгнө гэдэг. Би тэний чинхүү байгаас өсөхгүй байгаа юм. Өсөхгүй байгаа учраас надаас тийм дүр төрх тань харагдтгүй байхаа. Би зөвхөн түүнийг хайрладаг. Нууц орсдог түүнтэй хамт цагийг өнгөрөөж чаддаг. Тэгэхээр тэр байгаа учраас өнөөдөр би юуны ч төлөө санаа зовж амьдрах чадах бол миний ирээдүй түүний гарт байгаа гэдгийг мэддэг. Тэр амьдрал таны хүчиж аваасаа гэж боддог. Тэр амьдрал таныг дүүргэдэг байгаасаа. Тэр амьдрал тэрнээс ирсэн хүч чадал нь таныг маргаашиг амьдрах амьдрал чинь хүч чадал нь болдог байгаасаа. Маргаашийн тулж байгаа асуудлыг таахгүй тэр хүч нь байгаасаа. Та зөвхөрдөг биш, та бүр яахаач мэдэхгүй байдаг юм биш. Харин тэр таны хүч чадал буюу тэр таны дүүргэх чинь байхаар өгс юма гэдгийг та хүлээн зөвшөөрч амьддаг тэр амьдрал таны дээр байна гэсэн үг. Аамен. Түүнээс биш бидний амьдрал тэгээд би нэг номдоо мэдчихэж байгаа. Тэгээд би үүнээс гарах юм гэсдэг. Тэгээд боддог л зоо би нэг тийм зүйл ярмаар байгаа гэж. Даан би очихын олдгоо учраас би гаргаж ирч чаддгүй гэсэн. Миний сайхан нэг зүрхийн нэг зүйл утгсан. Тэр нь юу байсан бэ гэвэл би тэр номлыг гаргаж ирэх шийдсэн. Тэгээд би хичээж байна. Тэр юу вэ? Лук номын 15 дахь гардаг хоёр бүгийн номлол сургаал байна. Гэхдээ бид бодтоо бурхан өөрийнхөө тухай бас өөрийнхөө хүмүүсд ямар байгаасаа гэдэг тухай тэр сургаалыг номлосон шиг бид олон удаа боддог. Гэтэл өөрөө сургаал дээр Есүс бас дахиад хоёр хүмүүсийн тухай ярьсан байдаг. Аль нь эцэгтэй хайртай байсан бэ гэдэг. Аль нь эцэгтэй хайртай байсан бэ гэдэг. Тэгэхээр нөгөө аавхаа аавдгаа очдог хүмүүсийн тухай номлолт байдаг. Тэгээ бид нар боддогт аль хүмүүс нь муу хүмүүс гэдэг бидс номлож ирсэн. Би тэгээд би номлож явахдаа бол ингэж номлож ирсэн. Гэртээ үлдсэн ах нь бол үнэхээр сайн хүмүүс. Харин нөгөөд нь бол үнэхээр дэмий хүмүүс гэдэг нь номлож ирсэн. Харин дараад нь хаанч нэг сайн мэд ороод ирсэн хоёулаа муу хүмүүс болсон. Хоёулаа муу хүмүүс болсон. Хоёулаа бүр оо бүр ах нь гэсэн. Бүр хараа. Одоо бол яг энэ зогсхийг аавынхаа хажуу, аавынхаа нүмер нүрэлт, аавтайгаа хамт ажиллаж, аавынхаа боол мэт хариулж байгаа. Боол мэт бүр харанхуу дотор байгаа юм шиг хариулж байгаа. Гүй надад ямар ч их байхгүй шүү дээ. Энэ бүх зүйл таних гүйд аавд аваа явуучих шилэг байх. Аав нь энэ бүх зүйл чиний байхгүй да гэж байгаа байхгүй. Тэгэхэд хүү гүйд
Надад ямар ч их мэдл байдгүй шүү дээ. Зугаа цэнгэлд хэрвэлэх гэж байгаа шүү дээ. Зугаа цэнгэлд хэрвэлэх юм уу? Эцэг бол хямар бид энэ хэл яа. Хинцээч эцэг цай юу? Зугаа цэнгэлд тэгмээр яна гэх. Оо за тэгээ. Энэ эцэг биш. Би энэ тэнэг хүн юм тухай. Хизээч би бол эцэг хүн. Би бол сурч байгаа. Юу таван хүүхдээ. Би энэ таван хүүхдийг тав удаа хөндөө суугаад тэдний эцэг болоод тэгсээ дараа магадгүй би яг одоо л эцэг болж байгаа юм байна. Тус одоо би бол төс болоогүй. Эсвэл би болсож байгаа эцэг болмоос. Түншиг хизээч хүүхдээ дураараа авилах. Оо за тэгээд чи дураараа авилж байгаа. Энэ бол эцэг биш. Хойг эцэг л хэлж байна. Яа мос моо юм энэ моо юм аа барчлаг эдээ цусан цусан бодог бодог хийж том аа харин эцэг бод ихгүй үгүй чи энийг зугаа цэнгэлдэг биш чи энийг хэрэгцээ зэрэг хэрэгжлэг болно гэх танд хадгалах зүйлтэй болно энэ бол ухаан тавын үг байх болно тийм ч бас тэр эцэг тэгэж түн хандтай байсан гэж хийггүй чи гацсан шүн энэ олон хүнд юм аа зааж яах гэдэг чи дараач юм хэрэг болно шүү дээ гэсэн байл Тэгээ хүү тэрийг ойлгохгүй байхгүй харамж аа. Тэхивчлэнгээр тэгэхээр тэр хоёр хүүгийн аль нь сайн байсан, аль нь муу байсан. Номлол хийж байхдаа яг гарч ирэх чих та санаа нь юу байсан тухай бодож байгаа. Яг үнэн дээр бол тэгж бүхэл бүтэн гурван хүн гарч байгаа шүү дээ. Аав гарч ирэв. За аав хүүгээ үнэхээр хүлээж ирсэн. Үнэхээр хүлээж ирсэн. Ирээсэн гэж хүлээж ирсэн. Тэгэд эрэнгүүт нь өөрийнхөө хийж чадах бүх зүйлийг хүүхдэд өгсөн. Харин дараагаар нь тэр хүү түүнийг авч явсан үгүй юу гэдг нь чухал болохоос биш. Хадгалж байгаа төгсөн аавын тухай баймаар байх. Бид энэ хэлий. Эцэгчэн дээр бид хүүнийг хадгалж болно. Хүлээд өгөөж болно. Харин та аваад түүнийг цааш нь авч явах гэдэг нь чухал болохоос биш. Харин хадгалсан баярлаа гэдээ авдаг хүү баймаар байх. Тийм гойлогч сэтгэлгээтэй. Эсвэл тийм одоо өхөө өстэй юм чинь би хүүний чи ах өстэй юм чинь гэдэг өгүүлбэрч гэсэн байх боломжгүй. Тэгээ би таны би ийм хүүхдийн тухай ярьмаргүй байна гэсэн. Харин миний аав надад энийг өгсөн. Одоо би энийг аваач хаашаа авах юм өстэй. Тэгээ би энийг авч явахдаа яаж авч явах вэ? Яаж өгсөн юмыг би үржүүлэх үү? Яаж өсөх үү? Яаж хадгалах үү гэдэг лөө. Зогсдог тимгүү байгаас ярилж байна. Би өөрөө тимгүү гарч ирэх юм төлөө тимгүү ямар байдгийг танд таарах юм өсч байгаа. Би ч гэсэн тимгүү сайн хүү биш байх гэж бодож байна. Түүний надад өгсөн зүйлийг хадгалж, хамгаалж, тээж, түүнийг нь үржүүлж, түүнийг алдчихгүй гэж өөрийгөө зориулж чаддаг өөрийнхөө дуртай гэсэн зүйлийг хойш нь тавиад өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг хойш нь тавиад энэ чинь эцгээс надад өгсөн зүйлс шүү дээ. Би өөнийг хадгалж явах хэвээр, би өөнийг үржүүлж явах хэвээр, би өөнийг үнэхээр хамгаалах хэвээр үүрэг надад өгсөн шүү дээ. Хариуцлага надад байгаа шүү дээ гэж өдөр болгон түүнийг бодож, өдөр болгон тэр нэгэ эрхэмлээс дандинаж авч явдаг. Тэр хүүгийн тухайд ярамаар юм. Тэгэхээр Иесусийн нөгөө нэг сургаал нь хоёр хүү байдаг. Хоёр хүүдээ аав нь хоёр нь хилдэг. Нэг нь явдггүй, нэг нь харин аа за за миний буруу байсан байх шүү. Би очих ёстой шүү гэж буцаж очиод үйл хийдэг хүүгийн тухай ярьдаг байна. Түүн шиг бид нар өнөөдөр ээ танад хайртай гэсэн чи тийм нэг охистан нэг хайц үүд нөхөд ахас юм байна. Юмс өөрөх болно. Би бид таны чихэн нэг зүйлийг зөв чим болгож хэлгээ. Бид нар эрт толооны бүтэнсэд цуглааны кевит дээр хийх гэж байна. Эрт толооны цуглаан бүтэнсэд энд болохгүй тэр болох ёстой байгаа нэг хоёр болохоор тэр газар та өөрийнхөө өсч ирсэн биш харин түүнээс танд өсч байгаа зүйлүүдийг хүлээж авсан цаг байх юм. Үнэхээр би тэнд хэлээ. Та хизээч харж байгаа үүрэ. Хизээч түүнийг мэдэрч байгаа үүрэ. Мэдрэх тийм цаг байх болно. Энэ бол таны санхүү өхөө өхгүй тухай огт биш. Харин энд таны оролцоо байх үгүй тухай би ярих болно гэсэн. Тийм л учраас энд би таныг бол нуцтай хандаж өөрийн зориулт талаас нь үзэж. Энэ бидний ээлжтэй цуглал биш ээ. Үнэхээр Бурханаас бидний өхийг хүсч байгаа зүйлсөө
асгарсан цай байх болно. Энэ нь бол тэнгэр нэгтэй тэр газар бороо ороод аюул тохиолдох. Та нар нэг тийм юм үзэгдэл үзээд бид гарч ирээ те. Бид тийм юм харлаа. Ийм юм харлаа. Тэгэл Есүсийн гар ганцаараа цонхоор орж ирээд надруу дайраад намаа гэлсэн, надад хүрсэн гэдэг. Ийм юм ярьж байгаа юм шиг, ийм юм болох ч юм биш. Зүгээр та түүний орчлууд болох зогсож байгаа гэдэг нь мэдсэн цаг байна. Та хизээч түүний хэврэлтийг, түүний одоо хайрын тухай сонсож байсан бол та өөрийнхөө зүрхэнд зүрстгийг батар түүний хүлээж авсан тийм өдөр байх болно. Тийм цаг байх болно. Харин та өөрийн зүг илтээ бид хэлтийлээ. Та өөрийгөө харин бэлдээ. Тэгвэл тэгээс нөгөө нэг өөрийнхөө асуудал, бэрхшээл, нөгөө зовлон, нөгөө үзэн ядал, нөгөө хорсох, нөгөө гомдол, нөгөө бухимдал, нөгөө хаа хизээний үхээд явцсан хүний араас шаналдаг, шаналд малдаг та тэр газар зогсож байвал хаяуч мэдэрхгүй өнгөрөх болно гэсэн. Зүгээр салхи салхилаад юм байна. Та зүгээр л мэдгэнэ. Ямар сайхан цаг вэ? Энэ цаг дахиад ирдэг ч болоосой гэж бодоод өнгөрөх болно. Ийм цаг байдаг билүү? Үргэж байх юмсан гэж хүсээд өнгөрөх болно. Харин тийм бишээ. Тэр үргэлж таныг дүүр гэж тэр үргэлж тантай хамт байх болно. Амен. Амен. Өнөөдөр ямар цаг үе вэ гэвэл өнөөдөр ариун сүнс өөрөө бид хэлбэрээр бидний амьдрал дээр бууж ирж мөнхийн улс бидний миний амьдралыг нээгдэж тэгээд эцэг өөрийн хүүг таныг харахтаа миний таатамж чиний дээр байх болно гэдгийг сүнслэг өртөмжөд тунхлаж байгаа тэр цаг юм. Амен. Сүнслэг өртөмжөд түүнийг харуулж байгаа тэр цаг юм. Миний яригдж байгаа би өмнөхөө өөр эцэг болсон гэдэг нь өөр эцэгч гэдэг үгтэйгүй байна. Би одоо тэр нэрээ сайн мэдэхгүй. Гэхдээ би нэг өөр нэг хүн болсон гэдэг нь би саяхан харсан байна. Би саяхан нэг зүйлдээ тулгарсан. Тэгээ би яг тэндээ би ингээд зогсож байхдаа яг миний үйл явдал ингээд болж байхдаа би өөрөө би өөрийгөө их гайсан байна. Ягаад үлээ штэ. Би гэдэг хүн бол хуу хөнийхөө бол бачаргал гэдэг хүн бол өвс тэ хорттой шаардтай тэгээд төрмгийн тэг би юу улаарлаг би юм ингээд би бол чирээнд тулт хийх хөстэй би хизээч юм ухраа дуусгахгүй үлдээ гэдэг хизээл бодож байгаа тэр утгаараа миний дургүй хөдөлгөөл миний ямар нэгэн зүйл би бүр тэрийг цаангаар би бүр тэрийг бүр устгаж юм тийм зан чанартай шүү дээ. Айн төрөнгөө тийм зан байгаа. Мэдээс надад байгаа болох гэж бодож байна. Гэхдээ бурхан надад тийм айгүй сайнаар зохицуулж байна. Түүш юу болоод үгүй юм бэ? Миний амьдрал дээр би нэг зүйлийг бүр устгамаар санагдсан. Би бүр тэр гүзээ ядмаар санагдсан. Би бүр тэрийг арайчтай чи гэж хэлдэж ойлгож. Би бүр ингэж хэлмээр санагдсан. Йой, би нэр яа гэсэн нэр хидэг хэсэг болоо гэрчээд ч юм уу эсвэл арьсаар хуулаад ч юм нухаа таяад өгч гэсэн. Тэгвэл тийм сэтгэл төрсөн шүү. Би үүлдэж чадаагүй. Надаас ямар ч үйлдэл гараагүй. Харин надаас анх удаага түүнийг үүлдэх сэтгэл төрсөн. Надаас анх удаага түүнийг үнэхээр би үүлдсэн. Аюус юм. Би гарч байгаа үйлдэл хараад үнэхээр үүлдсэн. Энийг би үнэхээр өөрчлөлт байна гэж би харж байгаа. Би тэгэх хүн биш байхгүй. Би бол тэгэх хүн биш. Би тийм үүсэх биш. Би бол үнэхээр юмны эсвэл буруу юмны эсвэл бол зохистой хэрэг байна. Гэхдээ намайг үнэхээр барьж чадсан. Үнэхээр барьж. Би бүр хаалттай болж байгаа үйл явдлын урдлалт нь амар том шил байгаад би нэг бүр тулаад тэр гарч чадахгүй дисклийн цаансараад ингэ байгаад байгаа юм шиг надаас санагдсан. Би зүгээр л харсан. Би тэгээ зүгээр л өөрчлөсөн. Би зүгээр өнгөрөөмөр санагдсан. Зүгээр л энэ нь ээж чаагастай, энэ биштэй гэж харагдсан. Би зүгээр л ингээд дараагийн
өнгөрөөмөр санагдсан. Энэ бурхан бидний ямар их өнгөрөөдөг болоо гэж надад санагдсан байна. Бурхан миний хийж байгаа буруу үйлдэл нэг бүрийг харж байхдаа ямар их өнгөрөөж хайрладаг бол та ямар их намайг оо алдчихв гэж шүүж буруутгаж буруу байх хэс илүү зүгээр л тэр намайг бас чөм дахиад боломж байгаа гэж хэлж байгаа юм байна санагдсан. Тэр учраас би танаар энийг ийм цаг үеийг бидэнд шилжсэн юм аа. Энийг л мөнхийн ус миний дээр нээлттэй байх юм бол би хүнээрээ байвал үнэхээр галзуусан цаг байх болсон. Магадгүй би ахин болоод зүгээр өнөөдөр 30 оныг баримтлаж явсан ч байхаар байж магадгүй. Тэгээд энэ бүх зүйл дээр бухан ажиллах үг гэдгийг хэлэх ямар ч үндэслэл алгаа. Тэг би дараа нь өөрөө би энэ зүйлийг бодож явахдаа Бурхны хайр, Бурхны хүч чадал миний амьдрал руу очиж байгаа. Би энэ дэлхий дээр амьдарч байгаа хугацаанд миний иргэн тойрон байгаа, миний нөхцөл байдал зүйлсүүдтэй харилцаж байгаа. Би түүний юмыг л гаргахгүй юм бол би өөр юу гаргах юм бэ? Надад өөр гарах юу байх юм бэ? Би өөр юу өгч чадах юу байх юм бэ? Надад өгөх сайхан зүйл зүрсүүч байхгүй байна гэж бодсон. Тэмц учраас та бас мэддэг үсттэй. Хэрэв бурхан ийм бол яах вэ? Бурхан ингэж хяндаг заяа. За би тэний санхүүд дээр чи ярив заяа. Би өнгөрсөн 7 өнөрт өнгөрсөн сард би чамд 10 сая төгрөгсөн. Харин чи миний сүмд миний өргөөл 500 мөнгө өгсөн. Хогч одоо би хянаад одоо би надад зөксөөд өгье. Яагаад чи тэгсэн гэж тэнд ярьдаг бол таяа гэж бодож байна. Харин эцэг таньд тэгдэг гоо. Бидний тийм зүйл гаргаад тэгээ түүний өмнө гимшин гимшээгүйч амьдралаа өргөсүүлж байгаа. Бурхан ерөөсөө хэвээрээ таныг хангасан хэвээрээ би тэнд хэлээ. Энэ нь тэрний хайр, тэр тэнийг юм шиг хайр гэж байгаа үйл бол чоо биш ээ. Энэ ертөнцийг тэр үнэхээр бүтээж таалагчтай байж хийсэн үйл бол утхан юм явж байгаа юм. Тэгэл учраас бид өнөөдөр та надад юм өгсөн, та надад юм өгөөгүй, та надад энийг л өгсөн шүү дээ. Та надад 10 сая ийг л өгсдөө би сайн өглөө болоо юм шиг юм гэж харилцаг тухай, бидч болох тухай огт биш юм аа. Өгсөн авсандаа биш. Харин таны хизээс төлж чадхаар гэж зүйлийг чинь тэр өгсөн гэдгийг бид энийг амьдунаас авч бодож. Хизээч миний амьдрал дээр ирж чадхаар, хизээч би түүнийг олж чадхаар, хизээч би түүнийг юуж төлөөд би яаж байгаа түүнийг авч чадхаар гэж зүйл. Тэр надад өгсөн юм аа. Тэр бол амин юм аа. Тэр бол амин. Хинч хичээч хинчээс өгч чадхаагүй тэр зүйл шүү. Би тэр хэлээ. Би хинээс хинээ тэрийг авч чадахгүй. Би хинээ би яаж ч байгаа тэр надад ирэх ямар ч боломжгүй зүйл. Харин та түүний зүгээр л хайр тэр авсан зүйлээ төлөө өөрийгөө зориулж чаддаг бай. Зүгээр л зогс. Би тэр хэлээ. Үнэхээр түүнээс биш тэр надад юм өгөх гэж ирэв байхгүй. Миний амьдралд хэрэгтэй байгаа зүйл хангах гэж бурхан ирээгүй юм аа. Тэр зүйл намайг ганцаардж байгаа тэр ганцаадаас гарахын тулд ч ирээгүй байхгүй юм даа. Эсвэл намайг хинч тоохгүй байв. Их маань хайсан, эцэг маань хайсан, нөхөр маань хайсан, хин маань хайсан хинч байхгүй байхыг нь орлох гэж тэр ирээгүй. Тэр тэр гэж олсон байдаггүй. Харин тэр чиний амийн төлөө юм аа зориулж ирсэн. Тэр амийг өхийн бол бүгдийг хийсэн юм аа. Зүгээр л энэ амьдрал. Түүнээс биш өөр юу ч биш. Бидний бүх зүйл төр зүйл. Уур уцаа төр зүйл, хааш явж байгаа төр зүйл. Миний амгалан бүх байх төр зүйл. Миний юм дуртай бас зүгээр төр зүйл шүү дээ. Болоод өнгөрдөг үргэлжлэхгүй тэгэл дусчихдаг. Тэгэл дараах нь бүгд төр зурх шүү дээ.
харин аль нь бол гинжил болохгүй мөртлөө тэр мөнгөд үйлчлэх зүйлээ. Тэр хайраад ч болохоор нэг юм тавсан юм бол та бүгдээ завсан юм бол тэр үнэ битгий хадгалаа. Тэр үнэ хадгалаа. Кемж учраас харин сүнс бидний амьдрал дээр хүч чадал болон ууж өгдөг юм аа. Дүүнээс тэр амийг бид нар зүгээр л ингэ хин дуртай нэр би ч бас авъя гэх юм ч боломжгүй. Хин дуртай нэрэд наад гэж би авах ёстой наа чи нэрэх гэж хэл юу ч өндлөхийг байхгүй юм аа. Яагаад гэвэл тэр өгсөн тэр би түнлүүл явах ёстой өөр хаач биш. Тэр учраас тэрхүү миний аавын гэрт миний аавын өргөөнд миний аавын байгаа газарт хинч үлсдэггүй хинч цангаддаггүй хинч яваар дутдаггүй шүү дээ. Тэрхүү хаалгаа ирсэн байхгүй. Үс миний аав надад хэцүү байгаа зүйл өгнө гэж ирээгүй байхгүй. Эсвэл миний дутуу байгаа зүйлийг миний аав надад өгнө гэж тэрхүү ирээгүй. Тэрхүү зүгээр л миний эцэг байгаа газарт би байхад тэр надад бүгдийг өгдөг юм аа гэдэг эцгэл байгаа ирсэн. Тийм л учраас бид энэ хэлээ. Магадгүй энэ бид итгэлийн амьдрал зүйлс юм. Бид нар анх Бурханаар төрөвдөж анх бид нар тайван өгсөн Бурхан л гэсэн. Харин бид нар гэм нүглийн амьдралаар явсан. Яг түүшин анх Авраамд байсан. Тэгэл тэр гэм нүглийн амьдралаа хөрөнгө авалт явсан. Тэгэд өрн тарыг хийсэн. Тэгэ тэр аавыг тэнсэн. Тэгэ тэр авлага хийсэн. Түүшин бидний амьдрал ч гэсэн эцэггүй явж ирсэн. Харин бид буцаа эцэгээгээ холоод авсан шүү дээ. Тэгээ бидний эцэг дээрээ ирсэн. Тэгэл тэгэл миний амьдрал. Одоо ч ирэх миний амьдрал их болно. Одоо ч ирэх миний амьдрал утгуучрал орох болно. Одоо л миний амьдрал чинхэн зориг төлөвлөгөө хөөр тавилан амар тайван баян хөөр юу нэгэн зүйлээрээ бидний амьдрал орох болно. Амин. Энэ авралаа дамжиж надад ирсэн зүйл. Дээд учраас амьдрал үргэлжсэн хэвээрээ байх болно. Амин. Би өнөөдөр хэд хэдэн ишлэл бэлдээд уул ярих чаас харин шал өөр зүйл явуулчихлаа. Энэ зүгээр миний тээж байгаа зүйл байна шүү. Миний амьдрал дээр тээгдэж байгаа зүйл байна. Тиймээс Есүс Христ зүгээр л хүмүүс усан нутлаа хэлчихсэн. Зүгээр л хүмүүс гэм нүглийн нам миний би амар гэм нүгэлтэй байгаа. Тэгээд гэм нүглээ угаая гэж усан нутлаа хэлсэн. Хүмүүс усаа угаагаад тэгэл гарч ирж байгаа нь ариун сонгоцсон шүү. Ариун босоо шүү. Тэгэхэд бидний гэм нүгэл хийгээрэй гэж явуулж ирсэн баг хүмүүс маш олноор явсан. Харин Есүс ирээд усан нутлаа хэл гарч ирж байхад сүнс түүний дээр бит хэлбэрээр бууж ирсэн гэж. Гур хүч түм орж ирж тэр өөрөө бууж ирсэн. Тэгэхээр бид тэр нэг зөвхөн Есүс дээр бууж ирсэн гэж битгий байна. Бид тэр нэг зөвхөн Есүс дээр ариусс бууж ирсэн. Яагаад гэвэл Бурхны хүү байсан учраас Есүс дээр ариусс бууж ирсэн юм а гэж бид ярьдаг. Харин бид энэ хэлье. Та Бурхны хүү байсан учраас ариусс таны дээр бууж ирсэн юм а. Аа, аа. Бишгэж юу? Ингээд хэлчихвэл миний эсрэг зогсох юм байна би тэнд хэлье. Харахуй өртөнцөл энэ өөр хийж байхгүй үгүй. Тийм учраас би түүний хүү байсан байхгүй. Харин түүний хүү байсан. Харин түүний өмнө ирсэн. Харин би түүний өмнө ирээд би бүх зүйл угаалсан. Харин түүний дараа миний дээр хариусс бууж ирч. Тэр надтай миний доктор. Тэр амьдэрсэн юм аа. Яг л ядлаа. Яг л адилхан үг. Энийг та өөрөө хэлээд үзтээ. Энэ амьдрал үргэлжлэж байна. Тийм учраас миний дээр ариусаас бууж ирээд тэр намайг дүүргэж байгаа юм бол тэр намайг дүүр байлгаж байгаа юм. Түүний хүч чадлаа би өдрөдөлж би явж байгаа юм бол надад тулах зүйл юу байгаа юм бэ? Өнөөдөр миний даач чадахгүй миний гарч чадахгүй зүйл миний амьдрал дээр юу байгаа юм бэ?
бүгд салхимэд эсвэл бүгд өнгөрч уулзсан дуусах зүйл байгаа биз дээ. Тэг би энэ зүйлийн төлөө өөрийнхөө тэр амийг зориулна гэж юу? Би юмхэн арилаад үгэн болчих зүйлийн төлөө би өөрийн тээж яваа тэр амийг тэр амьдралыг өгнө гэж юу? Тийм зүйл байх боломжгүй юм аа. Амен. Амен. Өдөр хамтдаа болсай. Учир нь түүний эцэг бурхан минь эцэг бурханаас хүндлэл ба алдрыг бүлээн авах үед сүр жавхлан түүний дээр бууж ирсэн юм аа гэж. Энэ үгэнд бүрийг дахиад таны зүр сэтгэлөөр хэлмээр юм аа гэсэн. Түүний гэж хэнийг хэлсэн юм бэ гэж. Энэ Петрдээ Пөл үнэхээр их зүйлс ярьж байгаа. Бурхан томилц нэгэн хэлжин. Түүний эцэг бурханаас хүндлэл ба алдрыг хүлээн хүйд сүр жавхлан алдраас энэ бол миний хайртгүй түүнд миний таланд оршно гэж дуугарсан. Түүний гэдэг хэнийг хэлсэн бэ гэдэг дахиад нэг зүйлийн тухай ярьж байгаа. Тэр нь таныг хэлсэн. Энэ үгэлтэн буруу бий гэж. Түүнийг эцэг бурханаас хүндлэлийг хүлээж авч байгаа. Бурханаас хүндлэл нэг ус миний амьдрал дээр бууж ирж байгаа. Тэр өөрөө миний таалал одоо ч үнтэй хамт байна гэсэн хэлсэн гэж. Түүнийг гэж энд хэлж байх та таны тухай хэлсэн. Алдар хүндэтгэл түүний сонц сүр жатлан түүний хүч чадал түүний гайхамш өөрөөлж таньд байх бол өөрөөлж таньтай хамт байх бол тийм ч учраас таны амьдрал Бурхны алдраар дүүрэн байгаас тийм ч учраас та ярих үед хүмүүс танаас Бурхныг сонсдог байгаас бүр Бурхныг хардаг байгаас зүгээр л та ярихд энэ зүгээр чи Есүс дээр ир гэдэг үгдний тухай биш зүгээр л та миний бүх надад хандж байгаа гэж хэлэхэд тэр хүн өөрийн амьдрал дээр Бурхныг олж харж чаддаг байгаас тийм үе ирсэн би таны амьдрал дээр том хэлж байна. Тийм үе ирсэн юм аа. Тэр цаг ирсэн. Тэгээ таныг юм харж байхад Бурхныг хараасаа та юм харахтаа Бурхныг өөр харж чаддаг байгаас та юм харж байхдаа энэ бол Бурхныг энэ бол Бурхан дүүр гэрчсэн энэ бол Бурхан өгсөн юм аа гэдгийг би тэнийг хараасаа гэж үзэж байна. Өнөөдөр бидний амьдрал дээр олж авч чадсан юм гэж байхгүй маа би тэнийг хэлье. Та төгс мэрэгчлэг эзэмшээг бай. Та төгс гайхамшиг бүтээж чадаагүй. Харин та мөнх амиг олж авсан. Харин та мөнх алдрыг бүтээж авч чадсан юм. Тийм ч учраас миний болон үргэлж миний дээр байсан түүний алдар намайг өрөөдөй байсан. Бид бүхний алдар хэрэгсэл гайхамшигт тухай ярьдаг. Үгүй ма. Алдар гэдэг бол түүний амийн тухай ярьж байгаа ма. Би тэнд хэлье. Бид нар алдар хэрэгсэл зүв жавхлан алдар гайхамшиг хэрэгсэл нэг тийм гайхамшигтай зүйл миний амьдрал дээр болсон шүү дээ. Үгүй ээ. Алдар гэдэг бол таны дотор амь би тэнд хэлье. Та тэр амар амьдрах цаг ирсэн. Тэр амийг та гаргах цаг ирсэн. Тэр өнөөсөөс би түүний өмнө зогсож, тэр өнөөсөө болж байгаа зүйлүүдийг харж байхдаа би тэгж юмсыг дэвчэж өнгөрөөж байхдаа миний дээр байгаа, миний дотор байгаа түүний алдар, түүний хүчгүй бол өөр юу байх вэ гэж би харж чадсан юм аа. Халлелуя. Тэр түүний алдар тантай хамт байгаа, түүний амь таны дотор байгаа юм бол таны өдөр бүр хүч байгаа таны биед тэр амийг өгөхгүй гэж юу? Таны хэцүү байгаа асуудал бүр тэр шийдэхгүй гэж юу? Таны тулж байгаа зүйлс нууж унахгүй гэж юу? Таны араас орж байгаа зүйлс зайлахгүй гэж юу? Ал
Халлелуя. Зайл болно. Дэмж учраас миний дотор байгаа Есүс Христийн улмаас би гадар гараа өргөн зогсохдоо би гараа биш юм аа. Харин хүү Есүс Христ надтай хамт түүний адил гараа өргөн зогсож байгаа юм аа. Хитэс үүхэн би танд хэлье. Та энэ өглөө гарч ирээд зогсож байхдоо та энэ өглөө яг энэ гадад хөдлөгийг өргөхдөө та биш юм аа. Харин түүний хүү Есүс Христ Дэвидийн төлөө бас Филип пастрын төлөө би талархаж байна. Миний өглөө. Амен. Тэд байгаа бол бид байхгүй. А тэд байгаа юм бол бид байна. Тэд ялагдаж, ялагдаж ялж явсан бол бид нар ч мөн тэр замаар явах болно. Гэтэл бид нар өөрсдөө олон ялагдлуудаар биднийг улам ялгуулсан бол гэсэн юм аа. Амен. Би Джонатан Дэвидийн номлыг сонсож байхдаа, би Филип пастрын номлыг сонсож байхдаа, би хизээч энэ нэг хүн ярьж байгаа, би энэ хизээч энэ нэг дайнаас ирсэн пастор ярьж байгаа гэж би боддоггүй. Миний амьдралд өгсөн дуу хоолой гэж хардаг. Миний амьдралд өгсөн тасралтгүй ярих дуу хоолой бол эдгээр юм аа. Тийм учраас сонсон бүх үгсээрээ би шүүгдэх болно. Би шүүгдэх болно. Ирүүгээр нандирч чадсан эсгээрээ би шүгдэх болно. Еврей намын 1-р бүлэг дээр ингэж хэлсэн юм аа. Эрт үед ишилзүүлэгчдээр дамжуулан эцэг өвгөдөд олон хэсгээр болон янз бүрийн арга замаар айлтсан Бурхан эдгээр эцсийн өдрүүдэд өөрийн хүүгийн дотор бидэнд хандаж айлтлаа. Тэр хүүгээ бүхний өвлөгчөөр танилсан бөгөөд хүүгээрээ ертөнцийг бүтээсэн билээ. Хүн түүний алдрын туяа түүний мөн чанарын бодит илэрхийлэл бөгөөд өөрийн хүчит үгээр бүхнийг барьдаг болов. Апари түрүү хэлсэн. Биднэрт одоо түүний хөвгүүд болж амьдрах тэмэл үн хилцсэн. Зөвхөн хөвгүүд л сүмийг барьдаг, өөр хэн ч биш. Өөр хэн ч биш. Хөвгүүд баярлаа эртний эрсэнд чамаа гарсандаа баяртай. Нэрийн шүби хутлаа яриггүй. Зөвхөн хөвгүүд түүний гэрийг барих хүчтэй. Зөвхөн хөвгүүд түүний гэрийг барих гэсэн хүсэл сонирхол байдаг. Зөвхөн хөвгүүд түүний бүхий л ашиг сонирхлын төлөө өгч чаддгийг одоо амжилт байдаг. Өөр хинт ч аахгүй. Ямар ч пастор байхгүй, ямар ч иш үзүүлэгч байхгүй, ямар ч одоо авралын зарчид байхгүй, ямар ч багш тийм хүсэл тэмүүлэл байхгүй, чадахгүй. Ямар ч илчит байхгүй. Эхлээд энэ бүх хүн, энэ таван хүн түүний хүүхэд болох ёстой. Тэхийн бол түүний сүм баригдана. Үнэхээр баригдана. Тийм учраас хотын сүм одоо сүмийн гишүүнчлэл ярьдаг үе чинь өнгөрцөн. Сүмийн одоо бүр дагалдагч, дагуулагч гэж ярих чинь хүртэл сонирн болж байна. Өнөөдөр бид нар би хий юм бэ гэдгийг олж мэдэх цаг.
Би хин, би хиний удмынх юм, би хиний харьяалал юм. Би ямар гэрээнийх юм? Хим миний эцэг юм? Филипп пастор та нарын эцэг гэж боддог бол бид хоёр ч та нарын эцэг. Бид хоёрыг алгасах боломжгүй. Тийм юм байдгүй. Бид хоёрыг хүлэн зөвшөөрөхгүйгээр Филипп пастор хүлэн зөвшөөрнө гэдэг онгойл байдгийг амьдрал байдгүй. Эсвэл бид хоёр Филипп пастор таалагдахгүй Джонатан Дэвидийг эцгээ болох боломжгүй. Бид хоёр хууль зөрчиж, сүнслэг хуулийг зөрчиж. Ийм юм байдгүй. Ийм учраас өнөөдөр бид нар хинбэ гэдгийг олж нэх. Бид нар хий. Бидний дүүлчдэг Христ юу хийдгийг. Бурхан энд хэлсэн. Эрт цагаас эхлээд үн эртнээс гэсэн өнөөдөр биш. Иш үзүүлэгчтэй дамжуулаад Бурхан зөвхөн иш үзүүлэгчтэй ашигладаг байсан. Яг л Есүс ирээгүй байгаа учраас. Иш үзүүлэгчтэй дамжуулаад эцэг өвгдөд маань янз бүрийн арга замаар тэр айлддаг байсан. Тэр бүр хилэгдэж хүртэл үздэг байсан. Тэр бүхий л арга замаараа би ярьж байна гэж хэлдэг байсан. Түүний бүх иш үзүүлэгчдийг алсан. Илгээсэн хүмүүс. Илгээгдсэн хүмүүс нь алсан. Чи тэдэнд очиод тгээ хэлээд алсан. Хүүгээ илгээсэн тэд бас алсан. Тэр хүүгээ илгээхэд хүү би эцгийн юу ярь гэж байгааг ярьж байна. Би эцгийн юу хийж байгааг үйлдэж байна гэж тэр хэлсэн. Тэр үнэн. Тэгээ Есүс 3 жил эцгийн ам нь болж исэн. Эцгийн гар нь болж. Тэр зүгээр эцгийгээ төлөөлж амьдэрсэн. А тэр насаас нь тэр дахин орсон тэр явах ёстой байсан. Яагаад явах ёстой байсан бэ гэхээр одоо бол та нар мэднэ ариун сүсийг илгээх ёстой байсан. Яах гэсэн ариун сүсийг илгээж. Ариун сүсийг ирэх ёстой зорилгын хөвгөл төрөх ёстой байсан. Эс бид нар хилээр ярих нь бол биш үү? Эсвэл бид нар амар цог жолтонтой итгэгч нар болоод ариун сүсний хүчийг ашиглаад энд тэнд очиж гайхамшиг үйлдэл тэрний ха төлөөс нь мөнгө, алтар нэр, байр суурь худалдаж авахын тулд төлөө байсан гэж бодож байна уу та? Бид нар бусрамаг байж олно уу? Бурхан бол ариун шүү. Тэр ариун сүсийг зайшгүй илгээх ёстой байсан. Тэгснээр яах вэ? Хөвгөө төрөх ёстой байсан. Учир нь ариун сүсээр хөдлөгддөг болгон түүний хөвгүүд юм аа гэж хэлсэн. Аа. Бусд нь хийм би хэлж мэдэхгүй байна. Бусд нь хийм гэдэг би хайж олмаагүй. Хүмүүс энийг янз бүрээр нэрлэдэг баг. Сүмчин, Есүс чин, Есүс Христ итгэгч янз бүрээр нэрлэдэг баг. Харин Бурхан ариун сүсийг илгээхдээ тэр цорын ганц хөвгөөс олшруулсан баг. Олон болгосон. Яах гэж? Тэр хүн нэгэн цагт айлтж тунх гэж хэлсэн бол одоо хөвгүүд нь эцгийнхээ үгийг тунхаглаж, зарлаж ярих юм бол. Аамен. Есүс Христ бидний өвгөн ах. Одоо юм зүгээр нэрээр нь нэрлэе. Есүс Христ бидний өвгөн ах. Гэр бүл. Тэр олон хөвгүүдийг өөрийнхөө амба дахин амьдтай аавтай олж өгсөн. Төрүүлсэн. Яаж хөвгүүд болсон бэ гэхээр ариун сүс өдөрцөн учраас бид нар Христэд итгэсэн үнэн нь үнэн. Бид нар авралыг нь авсан, амийг нь авсан. Гэхдээ хүү болох үйл явц бидний хүлээж авсан үг маань. Бид нар Есүс Христийг хүлээж авах шууд пик гэж ариун сүсээр дүүрэн биш, бид нар бетон биш, бид нар хуурмын биш, бид нар өөд сав биш. Бид нар хүн. Яг учраас тэр биднийс хөвгүүдээ болгож авах тэр үйл явц эхэлсэн. Тэр зам дэндүү явцсуу нарийн гэсэн үг шүү. Хаад нь олоход хэцүү учраас олон хүн хөвгүүд нь байсан дорвол зүгээр надад оногдох ёстой юм аваад би явъя гэсэн баггүй. Манай сүм яагаад цогөх нэ гэдэг та ойлгож байна. Бид нар хөвгүүдийн цогцлолт болох гэж амьдэрдэг учраас хөвгүүд сион байна. Хөвгүүд хаанчлал болно өөрөө ч биш. Тийм л учраас магадгүй бочгоор дээр та нараас маш их юм шаарддаг баг.
Яг бид хоёроос их юм шаарддаг учраас. Бид хоёроос шаарддаг учраас. Тэгэхээр Бурхан иш үзүүлэгчдэрээ ярьсан, олон арга замуудаар ярьсан. Харин одоо тэр түүнд иш үзүүлэгч хэрэггүй. Өвгөө дахин төрсөн. Та өдөр төрсөн. Есүс Христ үнэ хийж чадсан байхгүй юу? Одоо бидний аманд тэнгэрүүдийг баталгаажуулж газрын суурийг тавих тэр өгөгдөл өстэй. Хүүхэд насанд хүрээд өвийг хүлээж авах хүртэл тодорхой асрамжлагчийн хамгаалтанд өсдөг. Харин насанд хүрэхэд эцэг яадаг вэ гэхээр одоо би чиний аманд үгээ өгнө. Миний үгийг чи ярихад яг би ярьж байгаа мэт юмс хийгдэх болно. Зүгээр чи ярьж тэнгэрүүд тогтоогдно. Чи ярьж газрын суурь тавигдана. Чи ярьж сайн төрөх болно. Чи ярьж хүмүүсийн амьдрал өөрчлөгдөх болно. Гэхдээ эхлээд би чиний дотор амьдрах ёстой юм. Тийм учраас бид нар түүний хүүхэдтэй байх тийм л хувийг хүлээж авсан хүмүүс байна. Бид нар түүний хүүхдүүд тэр утгаараа бид нар шинэ өгсөн. Ийм байгаагүй. Гарч ирээгүй юм уус. Ийм утгаараа шинэ үйлдэл. Энэ утгаараа бид нар шинэ удам. Тэгээд тэр бидний амьд үгээ өгөх хэрэгтэй. Түүний үггүйгээр юу ч хийдэггүй. Бидний хоосон чалчаа үгээр юу ч хийдэггүй. Бидний хоосон бардамлаар дүүрэн бурхан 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 гэж ярьдаг үгсээр юу ч хийдэггүй. Тэгдгүй. Хиний дотор үг амьдарч जैन тэр ярих юмс хийдэнд. Амен. Түүнээс зүгээр бурхан бол тийм одоо би бол ийм байгаа юм одоо тэгдгээр ишлэлээр ингэсэн байгаад байгаа юм. Энэ бол ингэсэн байгаад байгаа юм гэж ярьсан болгоноор бурхан хөдлөхгүй. Сүнслийн ертөнц хөдлөхгүй. Харин харахгүй бол тэр хүнийг үнэхээр ашиглана. Болж байна. Энэгээр дамжуулаад маш олон хүнийг өргөтж болно. Энэгээр дамжуулаад маш олон хүнийг би там руу хөдлөх болно. Нүдэ нэ яйдвэлээ. Та хэлэх байхдаа би сохор бишээ гэж. Олгоомжтой байгаарай. Есүс хэлэхдээ чи өөрийгөө сохор биш гэж хэлсэн учраас чи үнэхээр сохор юм аа гэсэн байна. Тэгм учраас бид нар одоо харж ясныгаа хармааргүй. Шоохон харах зүйл байна. Бид нар түүний хөвгүүд зөвхөн хөвгүүдтэй тэр их мэд бүхий үгс өгдөн. Зөвхөн хөвгүүд эцгийг ярина. Зөвхөн хөвгүүд эцгийг тайлбарлана. Пастор биш, иш үзүүлэгч биш, авралын зар дараагч биш, багш биш, илч биш. Би надад бурхан миний хүмүүсийг барьж байгуулаа гэж багшлах бэлгийг өгсөн. Гэтэ би эхлээд багш болох ёсгүй. Би эхлээд би хүүхэдтэй байх ёстой байхгүй юу? Гэтэ би дандаа хүүхэдтэй байгаад байж болохгүй. Би хөвгүүд болж өсөх ёстой. Харин дараад нь миний албан ажил яригдах байх. Багш, пастор, номлогч. Тийм учраас магадгүй хүмүүс намайг пастраа гэж дуудах нь миний дотор юм хөдөлдөг байх таа. Би харахгүй шинэ үйлдэл байхгүй. Би шинэ өгсөн. Бид нар хэлж мэдэхгүй байх. Энэ пастор, иш үзүүлэгч, илч, багш гэж үйлчлэл байх ч юм уугүй ч бид нар хэлж мэдэхгүй байх. Харин хөвгүүд бол байна. Хөвгүүд жинхэнэ пасторууд бол чадна. Хөвгүүд жинхэнэ иш үзүүлнэ. Амд нүгэ өчж байгаа юм чинь. Хөвгүүд илч нар байж энэ тэнд илгээгдэх болно. Өөр хин эзний өргөний төлөө амьдрах юм би хин ч чадахгүй байхгүй юу? Хүн бид нар хүн гэдэг утгаараа бидний хүн нэг бүрт тодгуулдаг хязгаар байгаа шүү дээ. Тийм биз дээ. Бид нар ч бурхан биш шүү дээ. Явж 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 яснаар нилээн хол явж яснаар тулах хязгаар гэж байгаа шүү. А зарим нь бол яг хугац зөөр алхах тулдаг хязгаар гэж байгаа юм. Энэ нь хүний буруу биш зүгээр хүн бид нар тийм байхгүй. Харин ариун сүнс бидний хөнгүүд болгож болгоно гэж амлаад бидний сүнс хүний дотор ороод ажилддаг. Тэр бидний сүнс хүний миний дотор хүний дотор орж ажиллах миний сүнсний хүч ариун сүнсний хүчээр сэлбэгдээд Анхан зарим сүнсний хүчээр гэж би хэлээгүй. Ариун сүнсний хүч миний сүнсний хүчтэй сэлбэгдээ хамтын хүч болов. Тэгээд намайг ямар ч хязгааргүйгээр би хаана очих ёстой вэ? Тэр хүч маань авч очих.
Тийм учраас та ихдээ үнэхээр хөвгүүд гэдгээ мэддэг байгаасай. Энийг бол тогтооход хэцүү л дээ. Энэ яг хөвгүүд, энэ яг бурхны хөвгүүд юм байна. Гэж бодоо явж байгаа ч биш ах жишээ дээ. А эсвэл бүр бодохгүй найдвартай бурхны хөвгүүд гэж бодоо явж байгаа ч өчтөрийн хөвгүүд явж байгаа. Тэгээ энийг гаднаас нь харах хэцүү юм. Гаднаас нь. Тийм учраас бурхан хэлсэрч би өрөөс гадны хайрлаа дүгнэдгүй шүү дээ Самуэлэ. Хаан болохоор өндөр байж болно, буржуустай байж болно, амар мундаг байж болно. Гэхдээ би бүгдийн үл тоо. Миний хайгаад байгаа хаан тэнд хурал хариулаа өгч байгаа. Яг бурхан бидэнд юмсыг нэвтэлж хардаг ялах чадварыг заавал өгсдөө. Өнөөдөр бид нэр 20 жилийн босгон дээр ингэж зогсож байна. Бидний өмнө цэлийсэн сайхан 2.10 байна. Энэ 2.10-д бид нэр юмыг ялан танилцуулга явахгүй байна гэдгийгээ би өнөхөр ойлгосон. Би бууж өгсөн. Болохгүй байна. Таны ялан таних сүнсний одоо биш. Таны сүнсний намайг биш. Таны сүнс миний дотор ажиллаад миний сүнсийг ялан таних чадварт чадваржуулахгүйгээр би явахгүй байна. Боломжгүй байна. Бурхан миний өмнөөс ялгаж өгөхгүй судаа энэ улаан шүү. Одоо барууд тийшээ эргэвдээ одоо цагаан болж ич цагаан гэж хэлдэг тэр тихгүй би их юм. Тэр намайг чадваржуулах. Тэгжээж энэ 20 жил бид нар явна. Дээрээс нь тэр өөрийгөө бидэнд эцэгч гэж таниулсан байхад бол хөгжингүй илчлэл заавал байх ёстой шүү дээ. Хараа бид нар сүндээр ирдэг бүтэнсэн байдаг. Тэгээд бурхан бол та нарыг эцэг шүү дээ. Тэр тань хайртай. Бид нар сайн бүр дуу дуулаа. Тэгээд бид нар нээрээд миний аав юм даа гэж ойллаа зарим маань. Гэтэл бид нар зүгээр дуу дуулааг байхад тэр миний аав гэдгээ таних ёстой шүү. Амен. Бидний эмоц хөдлөөг байхад. Тэр надад ингээл бид нар одоо энэ ян би ер нь бодсон байхгүй. Бид нар дэндүү их махан биеэр бодож сэтгэдэм байна. Ямс угаал ингээл одоо ингээл амьдрал нь сайхан болоод улам тав тухтай болоод улам сайжраад улам гоё болоод ингээл ингээл одоо юмс нэмэгдээд тийм шүү дээ. Сүнс биш юмс нэмэгдээд байхаар бид нар таарч яг миний аа муу юм байна. Бурхан надад юу гэж хэлсэн бэ? Судаа би чиний ааваас тийсэн шүү. Би чиний аа биологийн эцгээс чинь би өөр. Намайг бити газрын аав шиг имжээдээ. Газрын аав чамд юмс өгдөг байх. Би чамд ариун сүнсийг өгсөн. Ариун сүнсийг бол ямар ч аав өгч чадахгүй. Манай аав өгч чадахгүй. Харин би бол хүүхдүүдтэй ариун сүнсийг өгдөг. Гэдэг чинь юу? Ямар ч үед ариун сүнс бидэнд гаргахгүй тэр миний эцэг юм да гэдэг хөгжингүй ичлэлтийг өгөх юм. Мөндчихсэн, хэцүүчээсээ харахгүйчээсээ юу ч ойлгохгүйчээсэн. Эсвэл юм амар ойлгочээсэн чи. Би бүр мандан батарсан чи. Эсвэл би яраад удаа шалбагтай хутгалтай бүр ясан ч бай. Тэр бол миний эцэг гэд. Тэр хөгжингөө тэр зөвхөн тэр бол миний эцэг биш шүү дээ. Тэр ямар эцэг вэ? Тэр яадгийн? Зам авир нь ямар юм? Ямар мөн чанартай? Тэр яаж хайрлтын? Саяхан та нар харсан ба Facebook дээр гайхалтай үгүйсэн. Бухан биднээс энэ тэнцүү хайрлтгүй. Энд тийм зү хайр. Харин тэр бидний хүн нэг бүрийн онцгой хайр. Бид нар хүүхдүүдэд зодтолтуулахын тулд одоо бүх юм ин тэгш өгдөг тийм. Тэгэхгүй бол нөгөөд бол чинь та мөнх амд энэ жоохон илүү өгсөн байж тээ. Та мөнхчэнд торттой, тортны цэцэгтэй хэсэг өгсөн байна. Надад хоосон хэсэг өгсөн байна. Аталсан шүү дээ. Тэгэхээр бид нар ингээд бүгдээрээ цэцэгтэй хэсгүүдийг нь яг ижил тэнцүү хуваарлаад өгдөг. Бурхан бол тийм биш гинэ. Хайрн тийм биш. Бурхан тийм биш. Яагаад гэвэл бид нар онцгой учраас хүн нэг бүр мэн онцгой учраас. Хараа сонирхолтой байгаа зү. Тэснэр яах вэ гэвэл бид нар өрсөлдөхгүй гэсэн хоорондоо. Түнд таалагдах гэж. Би энэс байхгүй. Энэ нэг тийм таны болж байгаа шиг байна шүү. Би яг ясан дээр би илүү байхгүй. За энэ яг цаашаа яваа. Есүс Христ үнийг бол хийж чадсан юм. Сүмөрөө нэрээ намын дөрвийн нэг дээр гэж. Ингэхээр түүний амралт руу орох амлалт байгаа учраас та нараас хэн нэг нь өөрийгөө
түүнд хүрсэнгүй гэж санахгүй гэдгээс бид энийг өстэй гэж. Би илүү оновчтой олон янзын орчуулга байдсан билээ. Миний үзсэн хоёр ном дээр хоёр янзаар орчуулсан байлаа. Гэтэ энэ ном дээр юу гэсэн байна вэ? Түүний амралт руу ормоо гэсэн амлалт нь одоо ч хивээрээ байна. Тийм учраас та нарын зарим нэг чинь энэ амлалтыг амсаж туулахгүйгээр тасраад үлдчих гээхээс бид нар айн чичрэх ёстой юм аа. За одоо бид нарт тэр ертөнцийг одоо энэ ертөнцийг эмхэн цэгцэлж ер 20 жил зөвдийн үе зөвдийн үеийг илүүж гин нүглийн үеийг дуусгахын тулд түүний амыг биш түүний үгийг амдаа хийсэн бүгд өгөх хэрэгтэй. Бид нар сая энийг ярьлаа. Яг л зөвхөн хүүгээрээ тэр ярьсан шиг зөвхөн хүүгүүдээрээ тэр ярина. Тэр учраас тэр бидэнд ариун сүнсийг өгсөн байна. Хамгийн түрүүнд биднэрт үрчлэлийн сүнсийг өгөхтэй байсан. Яг л бид нар түүний хүүхдүүд бид нар харьяалаа мэдэх ёстой байсан шүү дээ. За. Тэгсэн чинь энд юу гэж хэлж байна вэ гэхээр бид нар эцгийн хүүгүүд тэм учраас бурхан хүүгүүдтэй та нар миний дотор амрах болно гэж хэлсэн. Амлсан, амралтыг амлсан. Та нар миний дотор амрах болно гэж. Бид нар хоёр дахь өдрийн амралтын талаар бас ярилцсан баг. Тэгэхээр амралт гэдэг чинь юу юм бэ гэхээр ажил хийхгүй ангаж идэх тухай биш. Дахиад бидний махан биеийн ойлголтууд энд хотгалдаж эхэллээ. Бид нар ажил хий, бид нар амьдран, гэрлэн, хүүхэд төрүүлэн, одоо тий өр ач зээгэ харна. Зөндөө юмыг бид нар туулан яаж байгаа энэ амьдрал тийм үү? Гэтэ энэ амьдралыг бид нар хүний хөдлөмөр дотор тарчилж өнгөрөөхөө, бурхны амралт дотор шас гэдэг туулж өнгөрөөхөө гэдэг чинь бидний сонголт. Хөвгүүд нь мөртлөө шттэ. Өөрийнхөө хүчээр. Хүү өвөө аваад өөрийнхөө хүчээр амьдрах гэж явсан. Бараг алинга алдсан. А гэрт үлдсэн хүү бас л бараагүй. Хажууд нь байгаа ч барам. Яг л хоёулаа хүний хөдөлмөр хийсэн баг. Гэрт үлдсэн хүү өхөн хата хөдөлмөрсөн. Өхөн хата хөдөлмөрлөө ч гэж бурхан хэлсэн. Гуйгаагүй биднээс. Энэ томьёо өмнө бурхан надад юу гэж хэлсэн бэ? Судаа би чамайг миний сүмд үйлчлдэг учраас ямар нэг юм өгөхгүй. Би тийм аа биш. Үйлчи миний хүүхэд учраас гэжний амьдрал санаа тавина. Түүнээс ш за хүүхдийн минь бас миний төлөө бас зүтгэ дараа шиг чаас энийг бас тийм юм тодорхойлж хэрэгтэй болсон юм. Би тийм аа биш. Чи надаас ийм юм хийхийг шаардаад байна. Би ингэдэггүй. Зүгээр чи миний хүүхэд учраас чи миний хайртай хүүхэд учраас олон хайртай хүүхдүүд юм аа нэг учраас би чиний гэр бүл санаа тавина, би чиний хүүхдүүдэд санаа тавина. Одоо бид нар бурхны санаа тавилт, санаа тавилт, халамж, анхаарал гэж юу байдгийг үзэн үнэхээр. Тэр харуулх болно. Хүчтэйгөө ичлэлээрээ тэр бид харуулх болно. Тийм учраас та байртаа очиод бурхан минь аа надад төгсөн гэж үтэн хэл. Та өдөр 30% төлөө 8% лизэн төлөө авсан юм. Харин чиний голчлол дуусах хэвээр. Бидний эцэг өөр ажилдаа хийх хэвээр. Урангуу системүүдийг тэр халах ёстой. Монголын санхүүгийн ертөнцид ноёрхлоо тогтоогоод одоо бүр эндээ бүр дугалцсан байгаа бүхий л бурангуй систем, бүхий л дарангуйлал, бүхий л хүүгийн үйлчлэгүүд яг одоо нурж унах ёстой. Есүс Христийн нэрээр. Амен. Яг энэ 20 жилд тэр бүр хоногтон хоногцоор алах болох ёстой. Энэ та эдгээр яман дий нүг байх ёстой. Бид нар энэ системд үйлчлэхийн тулд биш. Үйлчлж ирсэн байж болно. Үйлчлэхгүйгээ бид нар айчих юм. Дотор нь амьдарч байгаа юм чинь. Гэхдээ бид нар энэ айлтад амьдрахгүй. Бид нар амаараа тэнгэрүүдээ тогтоож, бид нар амаараа газрын суурийг тавих болно. Тэгээд энд би та нарыг зарим нэг зүйл дээр намцгаа хараасаа гэж хүсэж байгаа юм. Юу вэ гэхээр ингэж хэлж байна. За бурхан бидэнд амралт байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл чи миний дотор амьдрал чи амарна. Чи санаа зовнолоос амарна. Чи уур хилэнгээс амарна. Чи айцсаас амарна. Чөлөөлөгдөн гэсэн үг. Чи зүгээр амар тайван гэж юу гэдгийг баяр шавхагддгүү тэр их ундргуудаар баг тижээд ямар ч үед ядууж исэн баяж исэн бүхий л тижээдж амьдрна. Надад ийм би энийг чамд амлаж чинь. Тэгээд доош нь бид нар унших юм бол бурхан
өөрө худлаа ярьдгүй учраас хоёр том хүчин зүйлийг бидэнд өгсөн нь бид нар түнд найдахын тулд гэж. Нэгдүгээр нь амлалт байсан, хоёрдугаар нь тэр тангарах байсан. Би тангаргалж байна. Чи миний амлалт яах вэ? Би тангаргалж байна. Бурхан өөрөөр тангаргалсан гэж тэр болсон шүү дээ. Тэр болсон. Тэр Бурхан хэлээгүй. Би өөртөө чиний үндэстнэр чинь тангаргалж байна. Би өөртөө өнөөдрийн чиний ерөнхийлөгч чинь нэрийг барай тангаргалж байна. Тэр хэлээгүй. Тэр зөвхөн би өөрөөрөө тангаргалж байна. Өөрөөр хэлбэл тэр амлах эрхтэй бөгөөд амлаа гүйцэлдүүлж чадах цорын ганц нэг юм бол тэр. Бид тэр ингэв үүш би амлаж чинь чи өөрөө ор гэдэг. Би чамайг оруулна гэсэн. Тэгэхээр одоо эндээс би та нарыг нэг юм олж. За энэ сайхан байна те Бурхан амласан юм байна. Бурхан тангаргалсан юм байна олж юм. Тэнгүүдээ харин та нар тэр амлалтыг хэрэгжүүлэлттэй даван туулахгүйгээр үлдчихий гэхээс үнэхээр айж чичирч амьдрах хэрэгтэй юм болж байна. За тэгэхээр амлалтай тангар байна. Есүс Христийн үйлчлэгийг би ярьж байгаа шүү. Амлалтай тангар байна. Болж байна. Тэгэхээр надад туулах, амсах, үзэх нь минийх. Би явах ёстой байхгүй юу? Бурхан минь та хаанчлаас юм байна. Гэхдээ бид тэр тгийж ярьж байгаа юм. Бид тэр зүгээр таны сүнс бид тэр дуудагдсан юм аа. Та бид тэр үнэхээр хэрэглэж чинь гэсэн. Тэгвэл Бурхан би амлаж байна. Та яа миний амлалтын дотор үйлчлэх болно гэж хэлсэн. Би тангаргалж байна гэж хэлсэн. За би сонсоогүй ч гэсэн хэлсэн. Одоо яг л энэ үг ингэж хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр бид хоёр тэгхийн тулд бид тэр амлалт маа хэрэгждэг нь амсаж туулах одоо юм. Энд цаг хугацаа орно. Цаг хугацаа гэдэг хүчин зүйлээс бид нар хаашаа цогтааж чадахгүй. Одоо би одоо юу гэх юм хүүхдтэй чи дээд зургуудаа бис дээд зургуудаа амар ан гээ. Одоо яг тийч тэгдэг юм байхгүй болсон л доо. Гэтэ тэгээ. Би бол үнэхээр гадаад хэлтэй дээд зургууд авах хүсдэг байсан. Яа тэгээ би угаасаа хэлтэх дуртай байсан. Би сургуультаач орс хэлээрээ миний урд гişдэг юм байна. Гэтэл би өөр авч чадаа. Харин манай аав юу гэж хэлсэн бэ? Минийг өвтэй санаа зов. Гэтэл тэргүй би чамайг мэддэг учраас би чамайг тэр сургуульд ч оруулж ирнэ гэсэн. Тэгээ манай аав намайг надад тэр сургуульд орох шалгалтыг өгөх эрхийг олж гисэн байна. Тэгээ би орсон. Тэгээ би гадагшаа явж дуртай бүсэлтэд мэрэгчлэрээ сурсан. Бурхан бидэнд болж байна. Би чамайг чи миний хүүхэд. Тэгэхээр би чамайг авч явна. Амлалт байна, тангар байна. Гэтэ чи туулах хэрэгтэй. Есүс Христ юуч алгасаагүй. Тэнгэрт яриалтай харин тий залмайд залмай арай чанга байна тий. Залмай болчихгүй, залмай болчих. Газарт буух гэж яриал нь л ярьж. А гэтэл бас хүн хүнээс төрж өгөөд болий төрж өгөхгүй бай. Ярсаар юм байгаа сүйтэй. За ерөөс нь явхаа болио. Зүгээр эндээсээ бурхан тэндээсээ бүгдийг зөвсөж чадахгүй. Тэ ястаа харин ч гэж чадах юм байна. Бүхнийг чаддаг бурхан хүртэл чадахгүй гэсэн юм. Үгүй ингэж юм явахдахгүй. Бүх юм зөв явах ёстой. Есүс явах ёстой тийм ээ. Би явах ёстой. Чи яах хүнээс төрөн шүү. Тийм ээ. Чи баан, шин, чи өсн, цанган, ядарна. Тэр нь. Тэр өрдний хязгаарч үзээгүй байхгүй тэгэж ойлгож байна. Бурхан шүү дээ тэр чинь сүнс, махан бий биш. Тэгтээ Есүс туулах зам байсан нь та бид хоёрыг та бид хоёрын тэрүүн дэх гэж болох юм бол тэр юмсыг туулах ёстой гэсэн. Тэр бас загвар болох юм бол тэр юмсыг туулах ёстой гэсэн. Бид нарт тэр загвар үлдээсэн. Бурхантай ерөнхий харилцсан. Эцэгтэйгээ яаж амьдрдгийг, хүү ямар байдгийг, хүү юуг эрхэмж амьдрдгийг, хүү юунаас зогтдгийг, хүү юу руу тэмүүлдгийг, хүү хинээс хол байдгийг, хүү хинтэй ойр байдгийг биднэрт харуулсан. Биднэрт загвар болгож өгсөн бөгөөд бид нар тэрийг хараад нөгөө хэрэгс мий дотор авахгүй юу? Би зөвхөн хоосон одоо тий би нөгөө Майкл Джексиг дуурайх гэж байсан шүү дээ. Гадаа тийм энэ дуурайж байна. Гэтэл хүний зүрхийг дуурайж болохгүй байхгүй юу? Тэгэхээр бид нэр том үлгэр дуурайл болгож Есүс амьдсан байхгүй юу? Бас дээрэс нь Бурхны хүүд туулах, давах, үзэх, амсах юмс гэж байсан бол та өдөртчс байх болно гэдгийг тэр хэлсэн.
хөрмж гэдэг. Даван туулахаас, юмсыг үзэхээс, эсвэл туулж явж байгаад ухрахаас, бууж өгөхөөс, бүр унаад алга болохоос, урамхаас. Энэс чинь харин би үнэхээр айж чичирдэг юм аа гэж энэ зохиолч хэлж байгаа. Тэгэхээр энэ хүү болох үйл явц. Энэ түүний амралтын амлалт руу орно гэдэг бол энэ зүгээр л тийм ээ. Ингээл ингээл гүйж яваад ордог юм бол биш юм аа. Энэ бол тийм хүмүүсийн газар биш. Канаан бол бурхны сонгосон ард түмний амьдрах ёстой газар байсан. Тэнд хоёр хэд хүн орсон. Босны бүгд цөлд өгсөн бөгөөд тэдний цогцос тэдний арга яс одоо цөлийн хэлсэн. Улаастай байгаа гэж хэлсэн байна. Тэд нар яагаад ороогүй? Яагаад л тэд нар итгээгүй? Түүний амлалтын дотор хүн итгэлгүйгээр биш. Түүний амралтын дотор хүн итгэлгүй амьдрах боломжгүй. Түүний амралт гэдэг чинь бидний итгэл ш. Би танд найдаж байна. Энэ үнэхээр яригтай юм байна. Үнэхээр үсээ зулгаамаар юм байна. Үсээр л хамгийн өөдөөс дууссан. Бүхэн заримдаа үнэхээр мундаг бүр нулимс дууссан хүлээдэг ш. Энэ дуусгараа нэг над руу ирэх байгаа. Тэгээд тэр биднийг өөртөө л найддаг байхыг хүсдэг. Хүмүүс зөвхөн эцэгтэй л найддаг байх ёстой байхгүй юу? Мэдээж бидэнд хүмүүс байх ёстой л дээ. Гэтэ бидний амьдралд тийм хугацаа гэж байна, тийм хэсэг туулах газар гэж байна. Зөвхөн бурхан бидний. Энэс би яашаач бодож чадахгүй. Мэдээж хүмүүс байна. Гэтэ тэгээ дахиад хэлье. Миний амьдралд таны амьдрал зөвхөн тэр миний төгшөл юм байна. Зөвхөн тэр миний хорлох газар юм байна. Зөвхөн тэр миний их ундраг юм байна. Зөвхөн түүнээс амьдгийм байна гэдгийгэ мэдхийн тулд амсаж туулдаг үе гэж байна. Үйл явдал гэж байна. Нөхцөл байдал гэж байна. Тэр буцаа гэж. А харин Израилийн өвгөө тэрүүгээр явж гүсэн. Бурхан тэдэнд тэнгэрээс хаал хайж өгсөн ч тэд итгэхгүй байсан. Бид нар орохгүй. Бидний хүүхдүүд бол бүгд боолоод орох бид нар бүгд дээр өгсөн гэсэн. Тэгээ бурхан сүйдний үгсэн бол заа. Яг та нарын хүслээр болъё. Бид нар бүгд өгөх гэсэн. За яг та нарын хүслээр болъё. Харин Йошуа Калеб хоёр би өгөхгүй яа гэвэл тэр хоёр өөр сонсдог. Өөр юм сүнстэй зөөр өгсөн гэсэн. Тэм учраас бид нар амсаж туулах ёстой замууд гэж байна. Тийм гашуудлч гэж байна, тийм хүндрэлч гэж байна, тийм бэрхшээлч гэж байна. Одоо юу л гэж юу нэрлэмээр энэ бүгд байгаа. Энэ чинь бурхны амлалт ба тангарах хоёрын улмаас бид нар энийг даваад явах юм аа. Харин еврей зохиолч юу гэсэн мэгэ тихгүй зугатаад явчихыг гэхээс түүний нэгүүлсээс тасраад унчихыг гэхээс үнэхээр айж байна гэж хэлсэн. Тэр бид бүсийн яана та нар дийлэхгүй хаа. Тэгээ бас хэцүү шүү дээ. Би ч бас хүмүүс үдсэн шүү дээ. Одоо бас хэцүү дээ. Тэгээд ер нь бол юунда санаж суучаад нэг юм баа. Та барахгүй чи. Би бараг юм чи барахгүй. Тэр тэгээ баг. Тэгээд юу энэ түүний амралт руу орох амлалтыг бид нэр харахын тулд алхамж туулж амсаж үнцэж явж байхдаа бид нэр түүнийг өгөө үсчээд үс. Цааш нь ба. Тэгэхээр Есүс Христ биднийг үнэлэх хөтлөн авсан. Одоо харилцсан. Авраамыг энд ярьсан маа. Авраам бурхан гуугнус зургаар үлдээж очив. Авраам бурхан гуугнус. Авраам сэтгэлтэй байж та. Өөхдөө энэ бүгдгээр энэ хөшөлж байгаа бас хөшөө ирэм баярлаа гэсэн үг төгч дөө сугаал аваа чамс гэтэрхүү өгөөг тэрхүү Авраамаас илүү бурханд хэрэгтэй байсан. Хаанаас илүү бурханд хэрэгтэй байсан. Харин хүмүүс тэрийг өгсөн байхгүй. Хэдийгээр өөрт нь хамгийн их хэрэгтэй байсан ч тэд нар өгсөн байхгүй. Нулимс уу гашуу одоо хүсэл мөрөөдлийнх нь хөөлн байсан тэр хүүгүүдээ тэр хүмүүс бурханд өгсөн юм аа. Авраам дахиж өөрөөс нь хүүхд гаргах юм уу, гүйч юм уу мэдэхгүй байсан. Хаана дахиж дүрэх юм уу тэр талаар бурхантай яриагүй. Би энэ хүүг өгчээ та дахиад гурыг өгөөч гэхгүй. Зүгээр л танд үнэхээр хэрэгтэй байгаа би харлаа та аваач гэсэн. Тэгээд
Тэр айгаагүй тэр эмэгтэй жинхэнэ амралтанд амьдэрсэн эмэгтэй шүү дээ. Амен. Хөхнөөс нь дөнгөж гарсан ялах хүүхдээ бурхны өргөн тэгтээ бүр бузар нуу шүглцэн тэр газар авичаад өгсөн байхгүй. Яагаад гэж? Яагаад гэвэл итгэл бидний хүчнээс гардаг юм бэ? Аа. Итгэл надаас гардаг юм бэ? Еврей номын зохиолч хэлэхдээ итгэлийн зохиолч гэж нэрлсэн байгаа Есүс. Есүсийн нэг үйлчлэл энэ ахгүй. Тэр хэлэхдээ би ихэлж хайрласан юм аа гэсэн. Би ихэлж дуудсан юм аа гэсэн. Тэр ихлүүлсэн учраас тэр итгэлийг бас бидний дотор ихлүүлж өгсөн. Бурхан өөрөө итгэлийг ихлүүлсэн учраас бид нар итгэх боломжтой байхгүй юу? Ойлгож байна уу? Бас итгэл нь надаас гардаг бол бид нар дэнслэн шүү дээ. За энэ боломжтой юу боломжгүй юм? Миний хувьд боломжгүй байна гэм. Харин тэр өөрөө өөр итгэлийг миний дотор ихлүүлсэн байхгүй юу? Хүний хүчин биш, хүний чадварт ч биш. Зөвхөн эзний сүнсэнд итгэдэг итгэлийг тэр зохиогоод миний дотор ихлүүлсэн учраас би тэр амралт руу орж чадна гэж бид нар итгэдэг байна. Надаас биш. Бидний хүчний давмгайлал нь биднээс биш. Паул хэлсэн ч гэсэн. Бидний хүчний давмгайлал нь түүнээс. Ариун сүнс дээрээс ирэх хүчээрээ миний сүнсний сүнс хүнийг хүчрхэгжүүлдэг. Амен. Миний сүнс хүн гэж хүчтэй болдог. Тус миний сүнс хүн хэвтэй, ариун сүнс хийдэг гэсэн үг биш. Хүчин нэгдэх гэсэн. Одоо шивэл бид нэр одоо шивэл бид нэр хамтдаа босоод махтан дуулах. Бид нар хамтдаа дуулах, маа ганцаараа дуулах хоёрын хооронд ялгаа бий юу? Одоо байгаа гэдэг ямар ч тэнэггүй юм шиш. Яагаад? Яагаад гэвэл нэг хүн өөрийн хүчээр дуулах, олон хүн ижил зүрх сэтгэлээр хүчээ нийлүүлээд дуулах нь шал өөр. Яг айлхан хайрлаг зүрх сэтгэлээр хүчээ нийлүүлээд дуулах нь ч өөр. Дүнчлэн ариун сүнс миний сүнстэй, зүнсний хүчтэй нийлэхэд ч өөр юм. Амен. Тэр Есүсийн хийсэн үйлчлэл энэ аа. Тэр үнэхээр биднийг энэ замаар дагуул яв. Яа гэхгүй юм чи. Хүн өөрөө хүн болох замаар явсан шүү дээ. Тийм учраас тэр бидний хүмүүд болох замаараа дагуулхгүй яах юм бэ? Амен. Тэр амьд зарим. Харин Есүсийн хийсэн зарим зүйлийг бид нар хийхгүй ээ. Бид нар татж дөрөхгүй. Бид нар Христ шиг загламай дээр цогцлогдож одоо хүн төрөлхтний гэм нүглийг үүхгүй. Тийм биз дээ. Бид нар мянган загламай зүгэд тгийж чадахгүй. Алтан загламайг 10-ыг давхар зүгэд бид нар чадахгүй. Чи миний хийх юм биш. Миний хийх ёстой юм биш. Миний чадварч биш. Би ч байх ёсгүй. Би гинт хүнээс төрсөн. Гэм нүгэл дотор ээж аваа юм намайг болсон шүү. Танихч гэсэн бас адилхан шүү. Харин Есүс бол гинггүй. Тэр онгон эмэгтэйгээс ямар ч гинт үр ойлтгүйгээр төрсөн баг. Амен. Бид нар тэгж чадахгүй. Бид нар тийм үгээр төрүүлж чадахгүй. Чадахгүй. Тэрээс дахин төрөх хэрэгтэй юу? Хэрэггүй. Тэгээ бидний хийж чадахгүй боломжгүй зүйлс гэж байна. Бидний үр өрөөл биш. Бидний тоглох дүр биш. Тэгээ бидний туулах зам гэж байгаа. Та энэс ашиглаж байна. Энэ замаар явах уугүй юу гэдэг чинь бидний хамаг тэнцэл болж байгаа шүү. Бидний хамаг нулимс яг энэ зүг харагдаж байгаа байхгүй юу? Энэ юусе бидний те би хэрэггүй юм байна. Би чадахгүй юм байна. Би зөвхөн арчаагүй юм байна. Би чадсангүй. Би энэ сүмийг авч чадахгүй, авч чадахгүй юм байна. Би бас үнэхээр ойлгохгүй юм байна. Судаа чи бүгд талд ороочэ. Энтэй юус хамаагүй би угаасаа чадахгүй юм. Одоо ч би түүнээс салхал юм чадахгүй л болно. Тэгвэл чадна гэж найдаад итгээд байгаа нь би түүний амралтын дотор амьдрах гэж суралцаад байгаа юм. Амен. Цаашаа. Есүсийн хийсэн гайхалтай бас нэг ажил нь юу юм бэ гэж. Энэ бол мэдээж тэрүүн тахилч юм гэж. Есүс бол Левийн овгийнх биш. Юуд Мелхиседекийн одоо удмын угсааны тахилч. Тэрүүн тахилч. За. Бид нар хаанаас нь юм уусах вэ гэхээр зэрэг. Яг энэ одоо тэр чигээрээ яг тухайлтаа. Гэтэ Зоны 17-р сүн шиг. Яг үүнд бурх
бурхан Авраамд амлалт өгсөн гэж байна. Миний сая ярьсан юм ярьсан байгаа. Биш ээ. Би түүний ярьсныг сая танд ярьсан юм. 17-оос тиймээс бурхан амлалтыг өвлөгчдөд хинд гинвэ. Амлалтыг өвлөгчд нь та хэдэ юм өнө? Мөн штэ. Зоригтой. Өөрийнхөө зорилгын өөрчлөгдөхгүй байдлыг үзүүлэхийн тулд тангаргасан. Өмнө нь тавигдсан найдварыг барьж авахар хоргодох газар лөө зугатаагч би бурхны хувьд худал айлтгах боломжгүй хоёр өөрчлөгдөхгүй зүйлээр дамжуулан хүчтэй урам авахын тулд гэжээ. Хоёр өөрчлөгдөхгүй зүйл нь юу? Амлалтаа тангарах. Энэ хүү найдвар. Найдвар нь хин? Есүс Христ. Миний дотор байдаг алтрын найдвар. Энэ хүү найдвар бидний сэтгэлийн зангуу мэд байдаг бөгөөд найдвартай ба хөдөлгөөнгүй мөнхшиг дотор мэдэн ордог. Яагаад байгаа юм бэ энэ найдвар чинь? Мэлхий сэтгэлийн хэрмийн дагуу үүр дэгүүн тахилж ууж бидний төлөө урд маань дүүрч айдас Есүс гэж шаардсан билээ. За энэ ч хэлтэлээ юмсыг харна. Тэр бол миний дэргүүн тахилч. Гэхдээ та Есүс бол? Есүс бол. Миний мөнхийн тахилч. Миний дэргүүн тахилч. Миний хуйлч. Миний өнгөлөгч. Миний зуучлагч. Есүсийн гарт. Есүсийн гарт. Дэргүүн тахилчийн гарт. Дэргүүн тахилчийн гарт. Миний хавтас тэр би. Миний хавтас тэр би. Би хизээш шүүхтэр ялагдахгүй. Хизээш шүүхтэр ялагдахгүй. Миний эсрэг бүтээгдсэн нэг ч зүйлсээ хөдөлтэй болохгүй. Миний эсрэг бүтээгдсэн нэг ч зүйлсээ хөдөлтэй болохгүй. Яагаад гэвэл Есүс Христ? Яагаад гэвэл Есүс Христ? Миний мөнхийн тахилч. Миний мөнхийн тахилч. Амен. Амен. Зайн хари. Амен. Би энэ өөрөө хэрэгждэг Библийг харжлаа. Тэгсэн чинь ингэж байгаа юм. Одоо зөвхөн ингэж айгүй гоё юм. Тодорхой ойлгож авъя заа юм. Энэ тодорхой биш болохоор зэрэг бид нэг их юм шиг тэр дотор амьдрахтай төвтэй байгаад байгаа байхгүй юу? 17 дахь ишлээс бид нар сайн харсан шүү дээ. За, хоёр зүйлийг бидэнд өгсөн. Амлалт, тангараг. Амлалт, тангараг хоёрыг тэрүүн тахилчгүйгээр бид нар олж авахгүй. Боломжгүй. Тэрүүн тахилч итгэлийг зохиосон. Мөн үү? Мөн. Тэгээд тэрүүн тахилч итгэлийг зохиогоо зогсохгүй. Тэр бидний найдвар болсон. Зангуу яах зөвлөгтэй юм бэ? За за бид нар бол уснаас хол амтсан. Гэхдээ зурц мөрөгтөр үзэл одоо яах юм бэ гэдэг нь чадлыгаа эргэ харж ахна. Онгоцны хөдөлгөөний хүний газар нь байхын тулд зангуй ус руу шиддэг билээ. Тэснэр яхаа онгоц зэрэгсэл байна. Салх мэлхэн дуудаж явах уу? Багтаас бол явах. Хин нэг нь оч санаатайгаар зангуй бастал юм байна. Тэгм учраас зарим акшн кинонд зангуй мангуутай тийм кино гарч ирэх бол тэгээд зангуй бастал биш. Тэгэхээр яг хүмүүс мэдээг байхад замглаа хөлгонгоц нь ич хөө явчихна тэ. Тэгээд далаа шуур мууранд өртөнө штэ. Харин Есүс юу юм бэ гэхээр тэргүүн тахилч. Мелхиседекийн удмын тэргүүн тахилч. Энийг өөр Леви удмын нэгч тэргүүн тахилч юм уу? Чадаагүй. Чадахгүй боломжгүй. Есүс бидний өмнө гүйсэн. Хоргодох газар л. Бид нар түүний дотор хоргохыг одоо сурах хэрэгтэй. Ямар ч юм болж исэн хүний дотор биш. Бурхан дотор хоргохтой сурахгүй юу? Есүс. Есүсийг зөвөрөө зангуу гэж харъя. Зангуу. Тэгээ биднэрт бурхан амлалтсан байж шээ. Чи миний амлалтанд амьдрнаа. Энэ дэлхий дээр юуж ялж ирсэн? Халдварт өчн тархаад, тахал үүлээ, дайн байдан болоод чиний ажиг урсам шунгинж байсан ч зангуугийн хямрал болоод өвөрл явагдаа, тоосрал явагдаа. Хүмүүс бүр ингээд одоо бүр амар болж исэн ч чи миний дотор амар дайван амьдрнаа гэж би амлаж байна. Би тангарлаж байна гэж бидэнд найдвар өгч лөө. Энэ найдвар бол үгэн найдвар биш. Энэ найдвар бол үг, үг бол Христ. Тэгэхээр Христ өөрөө энэ найдвар. Тэгэхээр Есүс Христ биднээс төрөлд тэр газар ариунаас ариун газар дээр орж иш одоо тэр нөгөө нэг амлалтсан тангаралцсан бурхан байгаа тэр газар руу орж иш тэг. Тэгэл тэнд зовдчихж байгаа. Бидний зангуу бол. Тэгээ бидний хувь. Тэгэхээр бид нар зүгээр л энэ амлалтыг өөрсдөө гүйцэлд үлгэрт нөгөөд бид нар зүгээр л амсаж туулах замаараа л дуугаар зүгээр л амаа амьдрал яваач тээ. Ойлсмор ойлгоод хашгираад тэгээд би эндээс гарахгүй гэж явах ёстой. Яагаад? Яагаад гэвэл зангуу минь тийм таригдсан баггүй. Би хүлэг онгоц тэр зангуу гэж бодъё л да. Миний найдар тэнд байгаа баггүй. Тийм учраас тэргүүн тахилч болсон Есүс яадаг вэ гэхээр миний нэр дээр хавтас хэрэг нэгээ. Би зүгээр одоо ингэ ойлгомжтой болохын тулд ярьж байна заа юу.
энд бол хатас тэр мэр гэж хүчээг байна шүү. Тэр таны төлөө өдөр шөнөгүй зуучлан үйд юм аа гэдэг. Тэгэхээр миний төлөө зуучлан үйж байгаа гэж одоо бид бүгдийн төлөө ярьдаг Иесус одоо тэнд ариунаас ариун газар очсон тэр тэгээд ёо бас ари гэж орж ирдэг хаалцаа идэл унтаа байдгийн биш. Тэр чинь үйлчлэл хийж штий. Миний хэргийг бариад эцэгтэй ярьдаг, өнгөөлдөг, тайлбарладаг. Яагаад вэ? Яагаад гэвэл хүн байж үсэрчээс. Бид нар түүн рүү хандаа ярьдаг. Хатад үнэхээр хэцүү байна. Би хандахгүй. Сэтгэл минь үнэхээр зовж байна. Зүрх минь хитэл хэсэг таслагдаж байна. Намайг ярьж байхад Иесус яг юу яриад байгааг нь шууд яг л тэр үйлдэлд амьдарч байгаас. Иесус ээ би буруу зүйл хийчихлээ. Би төвчлөнгөө миний төвчээр дутчихлаа гэхэд Иесус яг юу яриад байгааг нь маш сайн. Яг л тэр хүний биеийн дотор ямар хязгаарлалтгүй байдгийг би тэр мэдсэн. Иесус ээ би шудраг усаар илмэгдэж байна. Миний хийгээгүй зүйлийг хийсэн болгож байна гэхэд Иесус тэрийг ойлгохгүй гэж. Ертөнцид шудраг усаар өөрөө өөрийгөө санаатайгаар шудраг усын илмэгдүүлэлтэнд өгсөн нэгэн бол Иесус л байна. Тиймээс учраас тэр бидэнд аавтайгаа судаагийн тухай, мөнөөгийн тухай одоо тийм ингээ ярьж байхдаа тэр бүр бидний бүх эмоц, сэтгэл, шанал шудал бүгдийн тэр яг адилхан гэж. Тийм бол учраас бидэнд тэр тэргүүн тийм тэргүүн гэж таа мэдэрдэг байдаг. Тэр бидний найдар байгаас яах юм бэ? Зүгээр тийм учраас тэр бидний хэргийг бариад, тэр бидний хүсэлтийг бариад, хэрэгхэ бидний заасан шарамтай холболт бол. Хүн болгон дээр хэрэг байгаа шүү. Амьдралын хэрэг явдал гэж хэлээд өгвөл. Бидний одоо нэг тавигдсан аюу санам болсон учраас дандаа нэг буруу гараад тэгээд бидний хүсэлтийг, бидний гуйлтыг, бидний залбирлыг тэр аваад эцгийн өгн гаргаж ирээд намайг төлөөлөөд ярьдаг байх юм шиг. Ингээд яа. Би одоо юу гэж ярьсан сайн мэдэхгүй байна. Тэр юм би одоо уулаа зохиож ямаар байна. Гэтэ би нэг юмд бат итгэж байна. Тэр үнэхээр хүн яад гэдэг нь хэр мэдэх юм бэ? Яагаад шамтардгий, яагаад сэтгэлэрмдгий, яагаад дутардгий, яагаад болёо болж чадахгүй юм байна гэж хэлдгийг, яагаад замаа өргөдгий, яагаад ойлж мэдэх чамаагүй замаа өргөлдчихдүү гэдэг бүгдийн мэдний яагаад бол тэр хүн байсан бохгүй юм. Тэгэхээр тэг зүгээр л орол аваа. Би сумтаа ингэ дах юм. Тэгээд тэгжэн л да юу ингэ таны бас өргөдөж өршөөж инрээчээ ингэ сайн сайхнасаа надаа өгөөч л гэдэг. Тэг одоо яах вэ? Өөх юм уу яах ингэж ярьдг байх. Тэр намайг төлөөлж байдаг. Намайг л төлөөлж. Над шиг байна гэсэн үг өгдөө шүү. Зүгээр л намайг төлөөлж байдаг. Яа гэвэл хүн болж юм. Тийм л төгс тахиж байна. Амен. Төгс. Хүн болж амьдарч чадсан тэр төгс. Тэр энэ бол Есүс Христийн тэргүүн танилж байгаа үйлч. Ингээд тэргүүн танилж үйлч зөвхөн миний хэрэг хэрэгтэй ажиллах биш юм. Тэргүүн танилж бидэнд ариунаас ариун газар руу орох замыг нэгэд хүрсэн. Амьд зам гэж байна. Амьд. Амьд зам. Бид нар тэр замаар эцэг рүү ордог. Цүмөр харин Есүс надад яаж үйлчилсэн юм бэ гэж. Яа Есүс, Есүсийн тэргүүн дахилчийн үйлчлэл надад яаж тусдсан юм бэ? Сан гэдэг өнгөрсөн цаг дээр яриад байна. Есүс Христийн улмаас бид нар эцгийн ариунаас ариун газар руу орох болсон. Туйлын зориглон тэр штэ бурхны. Гимээс болоод ариунаас ариун газар чинь хөшөө тусгаарлагдсан байсан юм зү. Харин бурхан би хүсээ бид хүндрэлтэй ихэж хүсээгүй шээ. Энэ хүсгийг л аваачихсан гэж. Хүссэн ч чадахгүй байхгүй. Хүссэн ч хясна. Харин бурхан хүссэн чадна. Тэм учраас тэр хүүгээ илгээсэн хүсгийг уурч хайсан. Хүсгийг цаахан авчаа гэж ураа хийсэн. Тэгээ яах гэж уурсан юм. Есүс ихэлж орлоо. Есүс байнга тэнд зогсоод байнга тахилчин үйлчлэг гүйцэтгэн. Байнга. Харин бид нар түүний араас тийшээ орох боломжтой болж байгаа. Гэтэ энэ бол тийм ч амгүй биш ээ. Үссэн хүн тийшээ бичгэл ороод идэв биш. Үссэн хүн болгоо ерөнхийдөө чиг орж чаддгүй. Тэгэхээр
бурхан бол ерөнхийдч гэсэн үг биш. Тэгэхээр Есүсийн үйлчлэл надад юу өгдөг вэ гэхээр одоо яаж хэлж байна? Аа. Юстер аа. Аха. Ар дээр бай. 10-19 дээр. За тэгэхээр хатунараа. Бидэнд Есүсийн тусаар өөрийн махан бий болох хөшгөөр дамжуулан түүний нээсэн шин амьд замаар ариун газарт итгэн орох итгэл байгаа тул Есүс Христ загламай дээр биен дээр нь гин нүглийг сийч одоо шийтгэж авах сүмэн хөшиг урагдаж ирсэн. Яа тэгээд ерөөсө газар дээр хөшиг байсан бол Тэнгэрт Христ байсан баг. Хөшигний он. Тэгм учраас газар дээр юм чи оригинал биш. Дандаа уултна. Тэнгэрт бол жинхэнэ брэнд нь гэж. Тэр брэнд хөшиг нь Есүс гэсэн үг. Тэгм учраас түүний бие заавал эмтрэх ёстой байсан. Эвдрэх ёстой байсан, өвөх ёстой байсан. Шийтгүүлэх ёстой байсан. Тэгээд шинэ амьд замаар ариун газарт нэвтрэн орох итгэл байгаа тул мөн бидэнд Бурхны гэрдэх агуу тахилч байгаа тул нуцар мус чандаас зэрлэгдэхийн тулд өөрсдийн зүрхэндээ зацуулж бие ариун усаар угаалгын үнэн зүрхээрээ ойртон бичцгээе. Өөрсдийн найдварын үлэн зөвшөөрлөө гоёлгүй бат амьдлсан юм. Учир нь амлагч нь итгэмжтэйлээ. Энэ ёроо за юмшгүй. Хайр болон сайн үйлсэд би биенийгээ хэрхэн хөхүүлэн урамшуулахыг бодцгоё. Ингэхдээ зарим хүмүүсийн зуршил шиг хамтран цуглахаа умарталгүй. Харин тэр өдрийг ойртох тусам нэг нэгнээ зоригжуулъя. Энэ бүгдээрээ Христ юм бичлээ. Тэр бидэнд хөшгийг нээж өгнө. Хөшиг бол Христ өөрөө байсан. Үйлчлэл дээрээ тэр нээсэн. Загламай дээр үйлчлэл дээрээ тэр хөшгийг нээсэн. Тэр хөшиг рүү орох зориг бидэнд байгаагүй. Тэр бидний зоригийг өгсөн. Тэр бидний найдвар болсон. Бүх юм түүнээс. Энэ чинь бүгд түүний надад хийж өгсөн зүйл нөхгүй. Хийж өгч байгаа зүйл нь. Тэгмүү тийшээ орох амьд шин зам нь болж өгсөн. Ахан биеэрээ тэр замыг тавьж өгсөн. Би хийгээгүй тэр юм. Тийм биз дээ. Дараа нь биднэрт өвийн дөөрөө тэмдэглэсэн байгаа тэрийг аваад юм шиг үүсэн. Түүний үйлчлэгийг ингэж үүсэн. Тэр бидний зоригийг өгсөн. Тэр дээрээс нь цусаа гэсэн. Одоо үйлчилж шээ түүний цус нь одоо ч гэсэн үйлчилж байгааг та мэдвгүй. Түүний цус бидний дайсны эсрэг ярьдаг болохоос бидний эсрэг ярьдаггүй. Түүний цус миний эсрэг ярьдаггүй. Эсвэл мөнөөдөр очиод судаагийн эсрэг мөнөөдөд ярьдаггүй. Түүний цус зөвхөн дайсны эсрэг ярьдаг өгөө харин бидний төлөө ярьдаг. Тэр энэ үйлчлийг одоо хийж байгаа шүү дээ. Тэгэхэд хийгээ дуусаагүй юм зүтэй. Одоо ч түүний цус бидний төлөө ярьж байгаа шүү. Тэр итгэлийг бидэнд өгсөн. Бидний итгэлээ тийшээ орж ийна л гэдэг. Гэтэл хэн өгсөн тэр чинь? Христ итгэлийн зохиолч. Бид нэр бурхантай уулзаад залбирч түн бүх юм тайлгнаад ярьж байхдаа бид түнтэй уулзаж ярьж ийна гэдэгтээ итгэдэг үү зүтэй. Итгэдэггүй бол хин тийм тэнийг үйлчлэгээ сууж байгаа юм бэ? Хин итгэлийг чи эхлүүлж өгсөн. Христ хин итгэлийг чи сахиж байгаа юм. Христ хизээч тэр итгэлийг бид нар алдаж болох байсан. Өчигдөрч би алдаж болох байсан. Өнгөрсөн 7 өдрийн өдр болгон би тэр итгэлийг алдаж болох байсан. Алдахыг ч би хүсэж байсан. Болив би цаашаа итгэж чадахгүй байна. Болив би I'm out. Бодо. Үтэй. Харин тэр ихлүүлсэн юм аа тэгээ зүгээр хайх уу? Үгүй. Тин тэр намайг зайнахгүй чадаа яваа та амьд энийг юм би авч усмасаа өгөөд авчичих одоо. Итгэх юм болж байлаа. Яа дээ тэр надаас ихэл гарахгүй мэдээд байгаа хөөе. Дараа нь тэр замыг нээж өгсөн биз дээ. Шинэ замыг тэр өөрөө амьд зам байсан биз дээ. Бид нар энийг нээж олоогүй шүү дээ. Тэр биднийг түүний өргөөр оруулахын түүний өрөөр ариунаас ариун газар оруулахын тулд чи ариун байх ёстой гэдэг тэр бидний ариусгас шүү. Бид нар өөрсдөө ариун байх чадвартай байгаа хэлээч. Чадахгүй байд бидтэй чадаагүй үсттэй бид нар. Тэгм учраас тэр бид сусны үргэлж намайг ариусгах бэлэн байдаг. Аа. Тэгм учраас бид нар усан баптизм хүртдэг. Бидний зүрх цэвэр болж сүнс мэн зүв болгогддог. Энийг би бас хийх үү? Чадахгүй шүү дээ бид нар. Бид нар яаж хийж байгаа вэ? Ямар бохир сүнстэй, ямар бохир зүрхтэй байгаагаа олж хараад байгаа юм. Яг үнэ.
За энэ амьдрах хэрэг байна уу гэж харуулж байгаа шээ. Бүр заримдаа яа нэг хизээ дуусан гэж байна шээ. Одоо болоо үсттэй аа би одоо мөн өөрөө болцсон гэж бодоод байсан үү. Би ерөөсөө болцсон. Болио за би өөрийгөө гэж хэлэх хүртэл тэр үнэхээр харуулалах юм билий. Энэ нь юу вэ? Энэ нь зөвхөн Христ миний найдар болсон тул. Миний найдар болсон байхгүй тул. Би ч эртээ сандаа тэр ариунаас ариулууч ороогүй. Би нэг амар бусдаас сэтгэлтэй дээр эсвэл бусдаас амар ариун амьдрал аягүй зүрх сэтгэлд ариусцсандаа гэдэг шиг ороогүй бүгд Христийн үйлчлэлийн улмаас. Тэр төрүүлж авсан байхгүй юу? Амен. Харин бид нар арайсан боломжтой. Дараад нь. Тэр бидэнд найдварын үлэн зөвшөөрлөө бат байлгахад нь тусалдаг шүү. Бид нар өөрсдөө бат байлгах чадахгүй байх. За би та нарыг бол мэдэхгүй ма. Би зөв өөрөөс ярив. Надад энийг бат баримтлан гэдэг бол заримдаа амархан санагддаг, заримдаа боломжгүй санагддаг. Тэр өдрийн тэнгэр мэдээд байгаа байхгүй юу? Наастраас тийм юм орчдөө шүү. Гэтэ би одоо юу гэж хэлэх вэ гэхээр түүний улмаас би өөрийнхөө найдрын үлэн зөвшөөрлийг бат баримтлаж чадах юм биш. Амен. Энэ бол ястаа харин ч ястаа бардам хэлэх юм шүү. Дараа нь хамтын цуглалт гэж хэлсэн. Та нар хамтдаа цуглахаан мартаж өнөөсөө болохгүй шүү. Сүм бол өртөөлт юм шүү. Хамтдаа цуглах. Хамт байна бид нар чинь олоолаа байна. Надад ийм хүмүүс байдгийм байна. Тэгээ бид нар чинь бүгд энд эндээс пүт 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 гэдээ унсан биш шүү дээ. Бид нар зоо парк биш тийм ээ. Зарим нь Африкаас, зарим нь одоо энэ тгээс авцгаа цуглуулаад тавьсан зоо парк биш шүү. Бүгдийн маань бурхан энд тэндээс нэгээр, хоёроо, дөрвөөр ганцаарнгийн ингэ цуглуулсан. Хамтаараа миний хүмүүс эсвэлс зам хэцүү шүү, хамтаа шүү. Тэвийг авчиж өгөөд гараа. Дави одоо тусгай, тусгаас ураг авчих. Тэ наад Христийн үйлчлэл гэж эхэлж байна. Дараа нь зөвлөө одоо Христийн үйлчлэлийг ярьж үйлчлэх болно. Гэхдээ хамгийн сүүлд би одоо энэ өнөөдөр намлыг дуусгахдаа би юу гэж хэлэх юм бэ? Сая миний уншсан ишлэл. Гэвч тэр очиж уншсан. Үгс. Өнөөдрийн бидний хэрэгжилж байгаа хэллэгтэй ямар хол зүйтэй байна. Бурхан энэ чи та нар тэгээл сүм болоод хүүхдийн цуглаан байгуулаарай. Бүтэн сайдрын хүүхдийн цуглааныг авч хүүхдийн багш нарын бэлтээрээ та нар тэгээд Магдалины багтай байх хэвээр, Магдалины багийн өдөртөгч байх хэвээр, Магдалины багт чинь дор айж хоёр хөгжим байх хэвээр шүү. Тэгжээж багтай шүү. Та нар ингээд одоо юу ягаарай. Маш их чамаагаарай, кичээгээрээ сүм болоорой. Тэгээд сүмдээ бүтэн сайдын бүгдээрээ ирдэг байгаарай. Бидний өнөөдрийн яйддаг, бидний өнөөдрийн бие биенийг ятгадаг үгсээс нэг ширхэг гэн ч юм. Сүм ч гэж ярив. Хамтын цуглах гэж нэрсэн гэж. Тэгээ сая миний уншсан энэ бүх зүйлсүүд маань өнөөдөр газар дэлхий дээр оршин байгаа бүх хэллэгээс зөрж байгаа юм. Биднэрт амьдрах шин зам өгөгдсөн болохоос зүгээр ерөөгдөө л ингэж гуугт өгөө те. Та одоо би одоо энэ машиныг одоо би салмаар энэ таатан солиод өгч штэ гэнгүй бүх сайж юм. Тийм юм энд юм. Эсвэл та нарыг хэд юм сар хангалттай байсан нэр ингээд үсээ ингэж өгөөсөө судаастай. Би өгнөө чи бичи ядаж яах вэ? Чичиг хэрэгтэй байж таа. Би нэг юм хөхгөө тэл байгаад байгаа байхгүй юу? Юус тийм байна шал. Мөнөдөл тэмдэглэлтэй юмсуудыг яриад байгаа байхгүй юу? Тэг мэдээж бидний хэллэг, бидний сүнийг, бидний хотын сүн гэдэг энэ айлыг харж байгаа нүд. Бидний хотын сүнийг хайрлах зүрх сэтгэл Хотын сүм чи та бид нар нийлээд байхгүй да. Дүнээс иш энэ өрөө биш, чигтнийх биш. Түрээслэлтийн. Энд байгаа хүн нэг бүр, хүн нэг бүрийн амьдрал, бидний үр бүхтийн амьдрал, бидний хүүхдүүдийн амьдрал. Энд чинь нийлээд цуглалт болж байгаа. Сүм гэдэг нь сүм гэж нэрлэх юм аа, эсвэл хаанчлал. Энд дандаа бид нар энэ дэлхий дээр амьдардаг учраас яаж ч бид нар нэр өгөх хэрэгтэй байхгүй. Хаанчлал сүм. Есүс анханасаа хаанчлал сүм гэж байш шүү. Сажуугаар нормон гэж байгаа шүү. Тэгснээр ээж сүм. Бурхан ерөөсөө юм зохиогоо байхгүй. Баярлаа танд. Үнэхээр талархаж байна. Бурханд одоо тэгэж хэлэхэд хүртэл яна энэс өөр үед багтаа тань бодохгүй юм аа. Зүгээр
бидтэй зам цэвэрж байгаа үйлчлэгчд очоод танд үнэхээр баярлалаа. Та сайхан цэвэрж шүү гэж хэлэхдээ яг л адилхан юм шиг санагдаад байна. Энэ чинь өөрөлдөө юм зүг ярьж байгаа зүг юм уу? Есүс Христ эхний сэтгэлийн хэрэгмийн дагуу биднээс төрүүлээд ариунаас ариун газар дурж хөшгийг явсан. Амьд ба шин замыг нээсэн. Бидний тийш орох зоригийг өгсөн. Бидний тийш орох итгэлийг өгсөн. Найр дүрийг өгсөн. Цэвэр зүрхийг бүтээдэг. Зөв сүнсийг байгуулдаг. Бидний хамтдаа цуглах гол шалтгаан болж өгдөг. Бидний төлөө ярьдаг цустай. Есүс таныг хөндлөж байна. Амен. Одоо бид нар үнэхээр таныг харах цаг болсон. Амен. Тийм ээ. Үнэхээр бид нар таныг харах цаг болсон. Бид нар зүгээр л эд юмсын төлөө тантай холбогдоогүй маа. Тийм ээ. Та энэ сүм дотор ямар эрчтэй, ямар хүн ажиллаж байгааг би харж байна. Амен. Тэгж харж байгаа хүмүүс байгаа ах уу? Олон биш ч гэсэн байгаа л ах. Та долоо нэгтэй хүмүүсийг цуглуулсан гэж итгэдэг. Амен. Тэгм учраас Иесус та өргөжтүүдийн энэ лангийн тууш яриарай. Тийм ээ. Үнэхээр бид нар лөө яриарай. Та ярина уу? Та угаасаа ярих гэж бидний хүмүүстэй болгосон юм. Яг та зөвхөн яриа зогсохгүй ярилцаарай бидэнтэй. Харилцсан ярилцаарай. Таны бүх үйлчлэлийг бид нар өрөөж. Таны бүх үйлчлэлийн төлөө бид нар талархаад талархаад барахгүй. Мөнхөд мандан бадар болтгоо та. Таны алдар зүгээр л дэлхийг хучих болтгоо. Аминь. Би Есүсийн нэрээр ярьж байна. Аминь.